За сайн байцгаана уу. Дөвшөгийн подкаст эхэлж байна. За дөвшөгийн подкаст 2020 оныхаа хамгийн анхны дугаараа одоо оргилтоо хийхэд бэлэн болоод байна. За тэгвэл учир нь юу вэ гэхээр 2019 оны хамгийн сүүлийн зөвүүн ярианд дөвшөө миний би ороод зөвүүн ярилцсан байдгийн оргилтоо хамт. За одоо болохоор 2020 оны хамгийн анхны подкастнда бас өөрийгөө одоо оргилыг оруулаад тэгээд бас нэг ярилцъя гэж бодсон. Яг үгүй яг зөвүү ярианд орсон учраас оруулж байгаа юм бол биш. Тий. Ер нь бол бас нэг юм оргилтой бие оносныг ярилцаад энэ хүн ер нь дотроо яг юу бодож явдгийг тий. Бас нэг тэр болгоны нэг бас нэвтрүүлгүүд дээр оролцож нэг ярилцж байгаа харагддггүй маа надад л. Гэтэл би өөрөө нэг бас нэг контент үзээ нээдгүү учраас. Цөөхөн байгаа. Цөөхөн байгаа бох тий. 2-3 л. Тий. За тэгээ юуны өмнө шин оны минь сайхан байлсан уу? Гайхалтай сайхан оно гарлаа. За тэгээ шин 10-ны минь одоо ингээ бас шин 10 эхэлж байна. Тий. Тэгээд дөвшөөгийн подкастыг сонгон сонсдог улсуудад зориулаад одоо оргилыг өөрийнх нь подкастнда урьж оролцууллаа. За тэгээ оргилоос хамгийн ихний асуух асуулт бол за 2020 оноо юу гэж төсөөлж харж байна? Юу төлөвлөж байна? Бид зөвүүн яриа болон оргилоос үзэгч бид яг юу харах хэвээ вэ энэ 2020 онд? 2020 оныг би их томоор төсөөлж байгаа. За. Ягаад томоор төсөөлж байгаа юм бэ гэхээр зөвхөн нэвтрүүлгийн брэнд биш байхгүй. Зөвхөн зүгээр агаар биш те. Яг өөрийнхөө хувь хүнийхээ хөгжил, өөрийгөө олон дээшлүүлэх, өөрийгөө хөгжүүлэх тал дээр 20 онд их зорилт тавьж байгаа. Тэгэд хамгийн ихний зорилт нь бол мэдээж сурах байгаа. За. Тэг. Би ч өөрөө 8 дугаар ангийн боловсролтой. Тэгээд энэ нь бас олон удаач бас хэлжсэн. Тэгээд гол шалтгаан залуучуудыг зөвхөн дипломны төлөө, тэг хичээлийн боловсрол гэж явуушаад ихнэр хүүхдээ зодддаг, үр хүүхдээ өнчрүүлдэг тийм битгий байгаасаа. Одоо ер нь боловсрол гэдэг бол өөрөө хүмүүжлээс их хамгийн том нөлөөлдөг зүйл гэж боддог учраас мэдээж би тэрийг урайлтгийн. Тэгтээ бас мэдээж хүн сурч боловсрох хэрэгтэй тий. Тэнгүүд яг зөв надад ингээд хуучин ингээд сургуулиудаас за оргилоо чамаа ингээд төгсхий тий. Манад сурахгүйгээр төгсчихмээ, дипломыг авчих. Тэгээ манай сургуулиуд төгссөн гэдэг нэртэй яваач яа гэдэг саналууд их ирдэг ус баг. За тэгээд яг зүгээр диплом хүнд хэрэгтэй ч гэсэн тэрийг зүгээр өнгөгүйгээр тгийж аваад би сураагүйгээр аваад би тэрийг хаач ярихад ичих واخгүй тий. Санаа зов би сураагүй юм шиг. Тэгэхээр би 8 дугаар ангийн боловсролтой гэж хэлдэг. Тэгэхээр энэ онд би орой ангид ч юм уу те. Тэгтээ зөвхөн сэтгүүл чинь, жүжиг чинь ч юм уу, тим мэрэгчлэр биш. Өөрийгөө арай нэг сойж үзэхээр бизнес талдаа ч юм уу, олон улсын харилцаа ч юм уу, тим мэрэгчлэр дээд сургуулаа төгсөе гэж бодож байгаа. Энэ бол миний хамгийн том тавьж байгаа зорилт байна. 2020 онд. Тэгэхээр би ер нь бол 2020 онд сургуульд орно гэсэн үг. Тэгэхээр мэдээж намар л арах байх л та. Гэтэл наан ус хөөцөлдөх юмнууд бас байгаа бах. Тэгэд өөрийнхөө хувьд бол тэгж өөрийгөө хөгжүүлэх гэж байна. За мөн зүвэрэгийн хувьд бол яг би нэвтрүүлгийг 3 жил хагас яг ингээд тасралтгүй хийж байгаа байхгүй тийм. Телевизээ солихгүй одоо ямар нэг одоо мөнгөний нэвтрүүлэг хийхгүйгээ тийм зөвхөн яг сонирхолтой зөвөн байх зочдтой үрдэг. Тэгээ 3 жил хагас явж байгаа учраас энэ жил яг мэдээж ингээд шинчлэл гэхээр л ингээд өөрчлөлттэй ингээд тайзаа гоё болгоод тэрэндээ биш. Гол нь нэвтрүүлэг зөвөн гэдэг санаа нь зөвхөн тэр хүнийг одоо хувийнх нь амьдралыг яриад ухаал, төмкөл, унгаахтай биш шүү. Одоо шийдэл таны нэвтрүүлэг байна те. За ингээд мөнх чингээ залуугийн нэвтрүүлэг, эвгүй гоо эрг нэвтрүүлгүүдийг бас би залуучуудад түргий гэж бодож байгаа. Тэгээ тэр нь бас миний зорилт зөв яригийн хувьд. Тэгээ дахиад бас нэг тайзны нэг нэвтрүүлэгтэй болъё гэж бас бодож байгаа. За. За би нэг микний янзлаа. Тэгвэл мик нааша унжаа. Жохон. Тэгээ захан жохон нөгөө доош унжуулах юм байна тий. За. За тэгвэл 2020 онд бол манай оргил маань бол одоо өөрийнхөө дээд боловсралтаа анхаарах нэ, их сургуульд орох нэ. Магадгүй зарим нэг улсуудын зөв яриаг сонгон сонсдог улсуудын бас нэг анги болчих юм билүү тий. Тийм магадгүй тийм шинэ орчин бай тий. Би яг зөв ингэж боддог юм. Хүн ингэ зэврдэг байхгүй тий. Ямар нэгэн байдлаа. Зөв яриа хийгээл идэг, ТВ дотор байгаа л гэдэг. Тэгэл ингээл хүн ингээл нэг л хэрэг амьдрал гэдэг шүү дээ. Зүгээрээ хийгээл бусд үйд нь магадгүй би ганц би хүн найз нөхдөгөө уулзсан. Эсвэл нэг эмэгтэйтэй болцсон. Яг л нэг би нэг хайрцагт байгаад байгаа юм. Тэгэхээр энийг яаж өөрчлөх вэ гэхээр залуучуудынхаа зөв би ясаа урайлтын нэг юм өөрөө яг нэг орчиндоо л байгаад байгаа бол тэрийг өөрчлөөд орчноо солиод үзвэл таны амьдрал их сонирхолтой дээшилдэг юм болов уу гэж би өөртөө боддгийн. Тэгэхээр шинэ хамт олонд анги дотор орохоор надад амар сонирм мэдрэмж байхгүй тий.
зөвхөн хөтлөгч гэдгээр хүлээж авах нь уу, эсвэл оргил гэдгээр хүлээж авах нь уу, шинэ найз нөхдөд болно гэхэл энэ бол өөрөө ингээд их гоё өөрийгөө хөгжүүлж байгаа, өөрийгөө нэг зэврэхгүй байх л том шалтгаан л энэ л амталтай. За. Ер нь залуучууд бид одоо чиний бодлоор шүү дээ, тий. Өнөөдөр бол төвшөгийн подкаст ер нь орж байгаа зочдтойгоо нэг айл болох тэр хүний дотор яг юу бодогдг юм бэ? Тэр талаар л ер нь ярилцахыг хүсдэг л дээ, тий. Тэгэхээр хамгийн гол нь ер нь хэдий хүртэл яг хэд хүртлээ ер нь бид нэр яг сурах ёстой юм шиг. Чиний хувьд ер нь боддог бай, тий. За би бол хувьдаа бол нэг 27 8 хүртлээ бол яг энэ сургуулиудаар ингэ явсан гэдэг. Тэгээд би өөрийгөө за одоо болно. Одоо би амьдралаа бодъё гэд ер нь бол цаашаа сурах юугаа зогсоогоод одоо амьдрал руу ер нь бол ингээ орсон. Тэгээ одоо бол нэг юм одоо миний хувьд бол одоо мастерын зэрэг хүртэл бол сурсан байдгийг. Тэгэхээр бол одоохондоо төр бай. А тэгээд дараагийн зэрэг бол одоо боловсруулалтын зэрэг бол доктор байгаа учраас нэг жоохон нас ахиад нэг амьдрал үдсэн хойно дахиад нэг боловсруулалтаа анхаарах үе ирэх баг. Тэрнээ л анхаарыг гэж бодоод байна. Миний хувьд бол. Чиний хувьд бол ер нь залуучууд ер нь яг яавал дээр вэ? Яг би ингээл зөндөө сонсдог хөхгүй залуучуудыг. Тэгэхээр хүн бол байнгын сурч идэг, байнгын боловсрч идэг гэлдэг тий. Би бол тархи хогийн сав биш гэж боддог хөхгүй. Тэгэхээр би ингээл сураал, ингээл мэдээж би сурч байгаа хүмүүсийг буруудахгүй. Гэхдээ яг сураа таны тархинд юу үлдчихэж байгаа вэ гэдэг л хамгийн чухал байна. Тэр хамгийн чухал. Тэнгүүд залуучууд сураал идэг өнөөдөр сурсан зүйлээ ашиглахгүй байна. Тэрийгээ хинт ч ярьж өгөхгүй байна. Тэрийгээ ерөөсөө бийл одоо ингэж бодит байдал болгож чадахгүй. Тэгэхээр миний тарих бол хогийн сав биш гэж би боддог. Тэгэхээр би яагаад сэтгүүлч юм уу жүжигчнээ сурахгүй вэ гэж байгаа юм гэхээр би өөрийгөө хөгжүүлж би тархинтай яг өөрийнхөө цаашдаа амьдрах ирээдүйг баталгаажуулахын тулд надад бизнесийн тодорхой хэмжээний мэдлэг хэрэгтэй. Харилцаан дээр те. Одоо би яалт ч удаа хичээлийн сууж сурах энэ боломжтой байхгүй байна. Сууж чаддгүй, удаан сууж чаддгүй. Энэ бол миний алдаа. Багаасаа тийм эс. Тэгээд одооний байраа өөрчлөе те. Би дандаа тим гэж бодоод иж болохгүй шүү дээ. Тэрийг өөрчлөх хэрэгтэй байна гэж бодож байгаа. Тэгээд би ер нь бол яг надад хэрэгтэй гэсэн мэдээллийг л өөртөө авахыг хичээд. За. За энэ мэдээллийг би дараа нь ашиглах үгүйгээ боддог эхлээд. За би бизнесийн удирдлагаар ч юм уу сурлаа. Энийг дараа нь би хаана ашиглах уу гэдгийг бодсон бол тэрийг нүдэндээ олж харсан бол би сурдаг. Жишээлбэл юу гэдгийг залуучууд ингээл солонгос хэл сураал те. Тэгсэн мэт Монголд ашиглахгүй ч юм уу те. Ямар ч ингээд хилтэй байх хэрэгтэй. Гэтэ тэрийг ашиглахгүй бол тэр хилээр яах юм бэ? Тэ таны тарих зүгээр л ингээд солонгос хэл гэдэг маш олон ханзыг зүгээр л хогийн сав дотор хадгалж байгаа гэдэг л яг адилхан байна. Тэгэхээр би яг л өөртөө хэрэгтэй зүйлийг олж авахын тулд яг хэрэгтэй мөчлөгтөн хэрэгтэй зүйлээ сурахыг хичээдэг. Тэнгэс байнгын сураал байн ингэж явах хэрэгтэй гэж би олж ирсэн боддог. Нэгэнт боломжсрлыг ярьсан юм чи одоо залуучууд аягүй гадагшаа явж сурахыг ирэмэлцдэг гэдэг. Энэ тал дээр чи ямар бодолтой вэ? Зөв үү? Гадагшаа явж сурах нь зөв үү? Эсвэл дотооддоо хайштай энэ олон болцыг сургуулиуд байгаа юм чи энэ нэрээр сурсан дээр үү? Мэдээж орчих чухал та яалтч өнөөдөр хэл сурах гэхэд магадгүй та гадаад яваад сурах юм бол танд илүү төхөмтэй тий. Тэгэхээр бол энийг би мэдээж буруудахгүй. А гэхдээ өнөөдөр Монголд маш их боломж байгаа гэж хоёул дээр ярьчихсан тий. Та өнөөдөр Монголын дээд сургуулиудад төгсөөд Монголдо байна гэдэг чинь таны давуу тал таахгүй. Та гадаад сураад ирэхэд Монголд танд танил талч юм уу, таньдаг хүн байхгүй тий. Ажил дараа нь орохт ч юм уу гэх мэтчлэнгээр тий. Одоо жишээлбэл би 3 жил яваад ирэхэд зөвхөн яг магадгүй нэг мартаж болж тий. Тэгэхээр Монголдо яагаад энэ гоё боломжуудыг ашиглаж болдох юм бэ? Зүгээр санхүү эдийн сургуулийг төгссөн гэхээр л мэдлэг боловсролтой гэсэн үг биш шүү дээ, тийм үү? ТС-ийг төгссөн мэдлэг боловсролтой залуучууд зөндөө байна. МОС-ийг төгссөн. Хэрэвс хүн өөрөөсөө болдгийг шүү. Хаан сурахтай биш. Гадаад сурлаа гэдээ та ээж явах мөнгийг магадгүй ашиглаад явж байгаа бол та тэрийг мэдлэг боловсруулаа. Маш гоё зүйл зарцуулаач. Энд тэнд сурж ирчээ зүгээр манай монголчуудад бараг 8 хоногийн боловсролтой залуучуудаас тотмол боловсролтой шүү. Боловсрол гэдэг нь өөрөө хүнтэй харьцаанаас харьцаа өсдөг гэж ярьжсэн тийм. Хүнтэй харьцаж чадахгүй байгаа хүн гадаад 4 жил яг юу хийж сурсан юм бэ гэдэг би гайхдаг. Тэгэд Монголоо нэг муулсан тийм. Гадаад явж ирээд мэ Монголын бүх юм яав юм. Монгол болохгүй байх гэдэг залуучууд биш тийм. Гэтэ бүгд биш л тийм. Магадгүй нэг 30 хүн би эсвэл тэднэртэн таарад идэх юм уу. Тэгэхээр чи яад гадаад сурч ичээд Монголоо муулаад Монголоо муулах гэж гадаад сурсан юм уу гэж асуухаар нөө гэлтэй англи мангл үг хэрглээлэн гэхээр заримдаа би 4 жил гадаад сурчаад тэрийг өөрөө энд Монголдо ирээд хэрэгжүүлж чадах юм бол тийш явах юм хэрэггүй. Мэдээж яг тэнд очиод нүд тайлагдан те олон зүйл үзэж байгаа ч гэсэн та ирээд Монголдо л амьдрах бол тэр зүйлээ ирээд Монголдо ашиглаач л гэж. Тэгэд гоё хүмүүжлтэй боломжтой байгаач л гэж.
боддог. За. Одоо ингээд чам ингээд Монголд бай, Монгол гэл ингээд ярихаар зарим нэг улсууд ингээд энэ ямар их оронч үзэлтэй залуу вэ гэдээ бас өөрийнх нь чи юудын контент дээр ч гэсэн харуулсан баг тий. Их оронч үзэлтэй залуу вэ гэж харж байгаа. Ер нь энэ их оронч үзэл гэдгийг чи өөрөө хувьдаа яг юу гэж ойлгохдөг вэ? Би өмнө нэг утааны сэрэмжлэг гэж хэлсэн. За. Тэр бичлэг дээр би юу гэж хэлсэн бэ гэхээр өнөөдөр их оронч тий бид өнөөдөр Монголын төлөө төвсөж гаргажлаа. Facebook-ийнхаа профайл зургийг бид угаартлаа гэдэг профайл зураг тавьснаар энийг тэмцэл гэж бид ойлгож байгаа тий. Но үгүй тий. Өнөөдөр тэмцэл гэдэг бол бодит байдлаар биелэл олж байгаа зүйлийг л тэмцэл гэж хэлдэг тий. Тэнгүүд их оронч гэдэг үзэл яг адилах юм. Өнөөдөр бид их оронч Монголынхын төгийг та профайл зураг болгосноор энэ их оронч үзэл биш ээ. Монгол улсыг та магтаж ярьснаар энэ их оронч үзэл биш ээ. Зүгээр л өнөөдөр Монгол улсад байгаа маш гой гой боломжуудыг олж хараад тэрийг та ямар нэгэн байдлаар хэрэгжүүлж хийж чадчихвэл тий. Яг би зүгээр яг монголчууд өнөөдөр өөрсдөө үнэхээр хөдөлмөрлөхгүй байгаа юм байна гэдгийг би ойлгосон нэг шалтгаан би утааны хэсэг бичлэг хийлээ. Тэрний хандараа би өөрсдөө бид нар шалны хаалтыг айлуудад тавьж үгээд нэг компаниудтай хамтран ажиллая бид нар өнгөө тавьж үгээд. Тэгээ бид нар Баян Уршуу тэгээд энэ Улаанхааран тэгэл ингээл газар дээр явсан. Тэгээд шалны хаалт тавьж үгээ гэсэн чинь 40 гаруй айл дээр очсон. 37 нь үгүй гэсэн. Бид нар тогны мөнгө төлж чадахгүй. Сард за нэг 120 гаруй мянга төгрөг гардаг юм бил. Яа нэлээд бас өндөр байж болно те. Гэтэ өнөөдөр 120 мянга төгрөгөд юу хийж байгаа? Баяр ёслол те. Одоо зөв одоо цагаас болох чинь хэвэн бов аавн ууц аавн гэл бит хитэн 100 гаруй тэмүү зардаг байж өөрсдийнхөө энэ нийгмийн төлөөс тийм юм хийдэг байх. Хийдэг юм байлээ. Нөө бид нар чадахгүй. Те 3 айл тавьж өгсөн. Яг би зөв бичлэг болгож л яваагүй. Яг хүнд тусалж байгаагаа гайхуулахыг хүсээгүй. Дээрээс нь залуучууд дансаа өг, дансаа өг те бид нар ингэж мөнгө хий туслая гэжсэн. Би тэр данслыг данс авсан бол өнөөдөр би ловер хийж байгаа гэсэн үг байхгүй. Ягаад тэгэхээр би данстай мөнгө авч байна. Надад мэдээж 2 3 сая төгрөг орхол байсан байх. Тэр мөнгөөр би өөртөө зарцуулаад ч мөнгө явуул явж болно. А гэхдээ би данс авахгүй эхлээд хийж үзээд хий. Өөрийнхөө хөдөлмөрөөр хүмүүстэй хамтраад өнгөө тавьж үзээд хий. А тэрний дараа ямар үр дүн гарч байгааг л харж агаад бүгдээрээ мөнгө цуглуулъя гэж хэлсэн байхгүй. Нэг ч хүн би данс өгөөгүй манайх нэрийг надаас мөнгөд данс авсан хүн байвал гарч ирээд хэлж болно тийм. Нэг ч удаа данс аваагүй. Тэгээд 3 айл тавьж өгсөн чинь дуртай дөрвөө тавьсан байхгүй. За. Бас би хүний ингээ баярлж байгааг харамгүй шүү тийм. За ингээд маш их баярлаа. Танд инкийг би бас тодорхой хэмжээний харахыг хүсэж байсан яг үүндээ. Тэгсэн дуртай дөрвөө за баярлаа тийм. За бид нар хэлнэ. Тэ ямар их байна. Надад жоохон онцгүйсэн. Өндөр залуучууд залуучууд гэхгүй зүгээр монголчууд өөрсдийнхөө төлөө Улаанбаатар хотынхын төлөө гэсэн сэтгэл үнэхээр байдгүй юм бэл. Бид нар өнөөдөр тогны 120 мянган төгрөг гэж бодож байгаа нь би гэсэн үзэл, бид гэсэн үзэлтэй. Одоо энэ гэр бүлийн гэсэн үзэлтэй. Аа магадгүй тогны мөнгө өгч чадахгүй гэсэн мөртөө бид нар яаж ийм мөнгө олоод идэх вэ? Хоол унд магадгүй зүгээр шоуц ингийн ч юм уу эсвэл баяр ёслолоор бид нар мөнгө олоод идэх мөртлөө сарын 120 мянган төгрөг олоод өөрсдөө дайчлахыг хүсэхгүй шүү дээ. Би сая хэлсэн 90-11-тэй дугаар 60 сая төгрөгөөр зээлэр авсан. Яг тэгэхээр энийг би төлөхийн тулд улам надад шинэ ажлууд, шинэ боломжууд, шинэ танилцууд гарч ирэх учраас би нэг гоё өгөөжтэй зүйл гэж харж байгаа. Өөрөө хөрөнгө оруулалт хийж байгаа гэж харж байгаа. Түүнээс 120 сая төгрөгийг гэр бүлийнхээ хөрөнгө оруулалт гэж бодоод дахиад хийдэг ажлаа сайжруулах эсвэл давхар ажил хийх, өөрийгөө хөгжүүлэх боломж яагаад өөртөө нэхэхгүй байгаа юм бэ гэж би харж ирсэн. Тэгэд би тэр үед өнөхөр урам уурчсан. Тэгэд би 3 айл тавьж өгөөд би тэр яг өвөл болоод тэгээд зогссон. Тэгээ биш үнэхээр урамтай байсан бол би цааш ингээд залуучуудыг уриалаа хиймэрч байсан. Гэхдээ үнэхээр хий гэхээр хүмүүс нь хийлэгдэх юм билээ өөрөөсөө. Тэгэхээр их оронч үзлэг бол энэ их оронч гэдэг үзэл бол өөрийнхөө хийж байгаа тэр жижигхэн үйлдэлээс л их оронч үзэл харагдах байхгүй. Тэнгэс ярихтай биш те. Зүгэл та 120 сая төгрөг гэрээ хаалт, шалны хаалт тавих боломжтой бол тавьчих. Монголынхаа утаагүй төлөө, утаагүй байхын төлөө, Монгол сайхан байхын төлөө энэ л их оронч үзэл байхгүй. Гэрээгээ биелэл болгож чадна л гэдэг их оронч үзэл юм шиг санагдаж ш. Эндэнд очиж хүн зодоод тий гадаадуудыг барьж авч балдлаа гэдэг юм их оронч болохгүй ш. За. За энэ бол одоо Монгол улсын иргэн ориглын л хувьд бол энэ бол их оронч үзэл юм байна гэж харж байна тий. Эндээ санал нэгдэх ч юм уу нэгдэхгүй ч юм уу. Тий. Заавал нэгдэх албан биш. Төл үнэн гэж байхгүй гэдэг ш. Тий. За тий саяны ярианаас ингээд сонсож байгаа усэд хүй 9-11-тэй дугаарыг 60 саяар авсан гинүүдээ гээд бас нэг ингээ анзаарч магадгүй тий. Үнэхээр ийм амар үнэтэй байгаа юм уу? 9-11-тэй дугаар. Сүүлийн дөрвөн орн Азийн дугаар байх юм бол
азын дугаар биш байх юм бол гэдээ бас хоёр өөр. Аа бас хоёр өөр зааж байна. Тэгэнгүүт одоо шийдэл би 8 сарын 2-нд төрсөн байлаа гэхэд 9.01.08.02 гэдэг дугаар бол миний хувьд үн цэнтэй дугаар тийм. Тэнгүүд энийг би арай үнтэйгээр авна. Гэхмэтчлэн гэдээ бас яг үнний хувьд бол ингээд яг энэ хитэн төр гэж хэлж болохгүй. Гэхдээ багцаагаар артлын дөрөв орон зүгээр тооны цуглуулга байхад 40 саятай байгаа. Аа. Одоо ханшин. Ханшин. Аа, тэрнээс дээш байгаа гэсэн. Аа, за. За, ханшуул нэг юм их байгаа юм. Тэгээд хамгийн гол нь би энэ ч юм юу асуух гэдэг нь вэ гэхээр энэ 9.11-т дугаар авах нь өөрөө одоо илүү манитэ одоо нөгөө 9.11-т биш дугаараас илүү үйлчлэгээ аваад байна уу? Яг ялгаа нь яг юунд байгаа юм? Нэг юм ялгаагүй. Зүгээр энийг хөөхөн өөрөө яаж ашиглаж байгаагаас шалтгаална. Зүгээр энийг гангараал те. А одоо охин хүүхэн найраад ч юм уу эсвэл илий бала юм хийгээд явал 9.11 хэрэггүй шүү дээ. А зүгээр энэ бол бас тодорхой хэмжээний өөрийгөө үнэлж байгаа үнэлэмж гэж би боддог байхгүй. Одоо эх хүнийг ханилсан ханиар нь за өөрийгөө хэрхэн үнэлдэг вэ гэдгийг харж болдог те. Яг энтэй адилхан тань юу хийгэлж байгаа чинь одоо та өөрийгөө хэрхэн үнэлдэг вэ гэдгийг чинь харуулж байгаа зүйл гэж би сүүлийн үед өөртөө бодож эхэлж байгаа. Сүүлийн нэг жил хагас 2 жилийн хугацаанд юу хэрэгжилж байгаагаас нь тэр хүнийг одоо өөрөө өөртөө хөрөнгө оруулж байгааг ин аа энэ өөрөө өөртөө арчаатай байна гэдэг харагд. Энэ өөрийгөө үнэлдэг залуу юм байна тийм. Энэ өөрийгөө хаяаггүй ч юм уу тийм. Яг зүгээр өнөөдөр би 9.01 аваад маш олон хүмүүс надад баяр хүргэж байгаа. За. Нэвтрүүлэг гараад би дугаараа шууд зарлцсан. Тэгээд бас маш олон хүмүүс буруу үлгэр дүр айлд үзүүллээ гэж хэлсэн. Аа энд хоёр мэдээж хоёр өөр талаас харж байгаа тийм. Тэгвэл хоёр өөр өнцгөөс тийм хоёр өөр өнцгөөс харж байгаа. Тэгвэл би нэг нэгт зүгээр залуучуудаа өөртөө хөрөнгө оруулалт хий. Өөрсдөө хөгжүүлээ. Өөрсдөө шинэ боломж гаргаж ирээ. Шинэ боломжийг та яаж гаргаж ирдэг вэ гэхээр зүгөөс ууж байгаа тань шинэ боломж гаргаж ирэхгүй шүү дээ. Таныг хаалга өөрөө ингэж түлхүүр тааруулж онгойлгож ийж орж ийж шинэ боломж гаргаж ирэн тийм. Энэ 9.1-ийг би яг л нэг шинэ хаалга гэж харсан байна. Энэ миний хувьд шүү дээ. Биний авснаар дараа нь би нэг одоо төлхийн тулд өөрөө би шинэ ажлуудыг хийх хэрэгтэй. Өөрөө өөртөө ташуур өгч шүү дээ. Аа, өөрөө өөргөө ташуурдаж байгаа байхгүй. Өргөлөө чи зэвэрлээ шүү. Мм. Чи юм үнтэй дугаар авсан. Энийг зээлээд авсан. Чи одоо ажиллаж байгаагаас илүү хөдөлмөр өөр өөртөө бас ташуур өгч одоо энэ дугаарыг авсан. Тийм, хуцалж байгаа гэсэн. А нэр тэр талаас нь харуул энэ айгүй зөв байх гэдэг тийм. Тэнд тэр талаас нь харах юм. Би тэр талаас нь харж авч байгаа. Яг нэвтрүүлэг хийсэн бэ гэхээр залуучууд маань зүгээр өнөөдөр өөрсдөө хөгжүүлэхгүй байгаа гол шалтгаан нь өөрсдөө боломжийг гаргаж ирэхгүй байгаа юм шиг санагддаг. Харж байхад аа тэгээд одоо болох байлгүй тэгээ өнөөдөр яг ийм хандлагатай болох байлгүй тэгээ өөртөө ингэж өөртөө ташуурдаад эхлэх юм бол хүссэн үсээгөө та сарын сая 500 мөнгөөр хүү төлөөд ирэхээр би одоо өөрийгөө яаж илүү их мөнгөтэй болгох вэ гэдэг бодлоод хүссэн үсээгөө орж ирнэ. Тэг тулгаад одоо өөр дөрөө тулгаж шүү дээ тэгээ тулгаж байгаа. Тэр хаалга татал орсон юм чинь дотор нь яг юу байгаа нь сая 500 мөнгөөр хүү байгаа хөх тэгээ. Тэнгүү дээрээс нь энэ дугаар өнөөдөр илүү ашигтай юм уу гэхээр мэдээж ашигтай зөв ашиглавал. За та одоо жишээлбэл хүн болгон тантай одоо өнөөдөр бид нэ 9.1 дугаар зүг цифр гэж байгаа мөртлөө хандлага нь 9.1 авсан бол ёо юу лагийн одоо чи баяжчихсан юм уу ёо өргөлөө гэдэг хандлагатай. Оо хүмүүс тийм хандлагатай байна. Бүгдээрээ би амлаа. Oh my god. За. Өнөөдөр монголчууд зүгээр л аман дээрээ сошиал медиа дээр 9.1 бол зүг тоо машин бол хэрэглээ гэж байгаа мөртлөө 5 7 төвт нэг өөр харьцдаг. Аа. Пүрүст төвт нэг өөр харьцдаг. Өнөөдөр яг л төлийн өмнө нөх. Яагаад бид нар тэрийг хүлэмж шүрхгүй байгаа вэ гэхээр бид нар зүгээр л тэрийг хүлэмж шүрхэх хүсдэг үү? За. Тэгдэг мөртлөө хүсдэг үү? Аа. Өндөр та тувшах 5 7 онод хүнтэй харьцаад харьцаа таны хүндэлж байгаа хүндлэл арай өөр. За. Та өндөр машингүй ч юм алхаа явж ивэл таны хүндэл арай өөр. Энэ өндөр монголчуудын өөрсдийнх нь зам багхгүй юу? Тэгэхээр энэ зам өөрчлөх ёстой юу? Эсвэл өөрөө өөрчлөх ёстой. Мэдээж өөрчлөх ёстой. Бид нар яг зүгээр би яг өөрийнхөө хувьд үйлчлэгч ч юм уу те одоо төгсөн ажилтнаа ч юм уу тийм хүмүүстэй би ялангуяа маш гоё хүндэлтэй харьцах гэжийдэг. Тэгэнгүүт мэдээж би тав талтай хүн гэдээ би муухай харьцаад байхгүй шүү дээ. Мэдээж аль алинтай нь би болсон соёлтой харьцах гэжээд ялахгүйгээр гэсэн үг. Зүгээр өнөөдөр залуучуудын магадгүй залуучууд гэж яагаад яриад байгаа хэрэг өнөөдөр залуучдын хувьд энэ айгүй тийм бүрхэн цэдэг байхгүй те машин гоё машинтай бол гой ах те гой залуу те өнөөдөр яг л нэг ийм л хандлагатай байна шүү дээ. Энийг яаж өөрчлөх юм бэ гэхээр бид нар хамгийн эхлээд зүгээр л одоо яг таны одоо магадгүй дээр ярьжсэнтэй адилхан. За. Бид нар өөрсдийгөө харьцаан дээрээсээ хүнтэй ялгаж биш сайхан гэд зүгээр л тэр хүнийг юу хэрэгж ууж идчихэж байгааг нь биш байгаагаар нь хүлээж авах юм бол энэ өөрөө цаанаасаа л өөрчлөгдөд ирнэ шүү дээ.
Яг тэгэхээр би одоо нэг энийг өөрчлөх хэрэгтэй гэж ярьж байгаа мэт л өөрөө ирээс арныг авсан байгаа тийм. Гол шалтгаан залуучууд өөрсдөө ташууртнал гэж би ташуур тачил гэж би нэг уриалж байна. А зүгээр оргил өөрөө өөргөө ташуурдаж хөшөө илүү чаа оргилоо хөшөө хөдөлмөрлөж энийг ард гарах хэрэгтэй шүү гэж л одоо 9-11-ийг авсан юм байна гэж ойлгоод байна. Тэрнээс гангараа биш, өрөөс өнгөрөх биш. Аа, дээрэс нь нэвтрүүлэг хийж байгаа хүний хувьд цочин өрдөг, тэнгууд миний утсыг авахгүй байдаг. Одоо л хүн болго миний утсыг авдаг. Нэрэш. Тэгэхээр өнөөдөр яг л ийм байна. Тэгэхээр миний ажилд ч ихсэх хэрэгтэй. Аа, дээрэс нь би өөрийгөө бас үнэлж, өөрийгөө хөгжүүлэхийн тулд өөрийгөө хурцлж, аа, тэгэд мэдээж яг энэ хэрэглээ алга болох байх. Энэ хэрэглээний зүйл магадгүй гэхдээ 100 жил ш байхаа. Хамгийн багада. Би ингэж боддог байхгүй. Одоо хоёул нэг нь 9-11 нөгөөний хэрэглээ нөгөөний юуны талаар л ярьсны хувь. Аа, Европт болохоор ингэдэг юм байна л те. Тэд нар чинь ингээ айл эдийн бүгдийг хэрэглээ. Энэ ингээ өөрийн нэрийн хууц одоо ингээ манаагаар явж байгаа рекламын нүрт ингээ харахаар те. Та өөрийн нэр төрийн баталгаа тийм ийм гэдэг нь ялгуурлах юмнуудаа өөртөө хүртэл ингээл хийгээд байгаа юм шиг надад харагдсан байхгүй. Баруун Европ бол энийг ингээд даваа гарцаа ард нь гараад үзсэн болохоор тэд нар ямар үзэлтэй байдг хөө өөрөө өөрийн брэнд болгох гэдэг юм. Үзэлтэй байдаг юм билэ. Чи өөрөө өөрийн брэнд болгоцсон байхад чи тэнд ёстой нэг Брюс явна 200 хавна тэнд хинтж байдаг юм шиг чи өөрөө брэнд байхгүй. Чи өөрийнхөө үн цэнийг тодорхойлцсон учраас нийгэм А тэрнээс үүш ямар нэгэн эд баялгаар ямар материалын ямаар одоо өөрийгөө тий тэр чи өөрөө өөргөө үнэлэхгүй тэрний ард өөрийгөө тавьчихад байгаа байхгүй тий Тэгэхээр би бол чамаг тэгээгүй мэй гэдэг мэдэж авсан учраас зөв энэ нь зориглог нь өөрөө өөрийгөө ташуурдах гэж тэр цаад утгаараа манай оргил маань юу хэлээд ийнү гэхээр бас залуучууд маань нэг заавал 9-11 авахтаа биш заавал тэгээ 200 авахтаа биш өөрөө өөрийгөө тэр нэг ташуурдах тэр болцоог л олгож өгөөч гэсэндээ энийг ингээд хэлдэг юм. Тийм миний л ташуурдаж байгаа нь 9-11 авч байгаа байхгүй. Таны өөрөө ташуурдах чинь өөр шүү дээ. Өөр юм байж бас болно шүү дээ. Болго өөр шүү. Та заавал дугаар авч өөрийгөө ташуурдах ямар шаардлагагүй. Та өөрийнхөө хаалхыг өөрөө яаж онгойлгох нь орой ямар төлхөр тааруулмаар таны ирэх байхгүй. Тэгээд мэдээж яг би түрүүн танд хэлсэн дээ хүн өөрийгөө үнэлдэг өөрийгөө хүндэлдэг байгаасаа гэж би үздэг. А тийм учраас яг миний хувьд энэ 9-11 авч байгаа. Би бас өөрийгөө чи 3 жил хагас сайн хөдөлмөрлөлөө шүү ойлголоо. Бас өөрийгөө би шагнаж байгаа. Оо нэг талаар. Нэг талаараа. Яг зөвхөн хүн болгон мэдээж энэ одоо хэрэглэн дээр ачаал бүгд л өгцөн байгаа. Нийтээр өгдөг байгаад л би энийг болооч гэж болохоос ш. Хувь хүн өөрийгөө үнэлээд явах нь бол тэр хүний л өөрийнх нь асуудал тийм. Яг тэрийг харж байгаа хүмүүс нь түгхий ажилтнаа нэг өөр тэр хүмүүс нэг өөр битээ харьцаач. Адилхан байгаа чи гэж. Яг миний нэвтрүүлэг дээр хэлдэг байхгүй. За. А нэвтрүүлэг дээр манай үзэгчид бас хэлдэг. Оргил хүн ялгаж харьцдаг гэж. Энэ хүн ялгаж харьцж байгаа за магадгүй нэг талаар нь ялгаж харьцж байгаа. Ягаад гэхээр би ээж автагаа нэг өөр харьцаатай. Би найз нөхдөдөө нэг өөр харьцаатай. Ахтайгаа өөр харьцаатай. Эцэгтэйгээ өөр харьцаатай. Хүн болгонтой хүн өөрөөр харьцдаг. Угаасаа. Хүн болгонтой нэг яаж ярил энэ хүн ярих бол гэдэг талаас нь би бодож ягаад тэр хүнтэй харьцагаа өөрчилдөг. А энэ бол одоо ялгаж харьцж байгаа гэж харж байгаа боловч тэр хүнд нь тааруулж байгаа. Тэр хүнийг яавал ярих уу? Яавал яриулах бол гэдэг талаас нь би харж байгаа юм. Тэгэхээр хүнийг одоо нэг ялгаж харьцсан гэдэг чинь хүнд нь одоо тий за энэ нэвтрүүлэг өвдөж штэ. Хүнд нь тааруулж энэ хүнээс асуулт асууж байгаа учраас тааруулж харьцж байгаа. А дээрэс нь угаасаа л хүний харьцан дээр ч гэсэн би төвшөхийн гараад ирэж ганц юм ууя гэж би ярихгүй штэ. Ягаад тэр та миний ах. Дээрэс нь та гэр бүлтэй. Дээрээс нь тийм юм хийгээд явах юм биш гэдэг чинь мэдчихэж байгаа учраас зөвж тэгж ярихгүй. Аа, найз нөхдөг бол гараа дээрээ минээс өнтэй гарыг гоё шүү дээ. Энэ бол ганц юм уу? Энэ бол байж болно. Тэгэхээр хүн болгонтой бид өөрөөр харьцдаг хүсүүсэг. Аа, зүгээр л энэ бол ядуурхан учраас би энтэй дээрлэхүү харьцна. Аа, энэ баян учраас би гоё харьцна гэдэг л энэ зангаал болооч ээ л гэж. Тэгэхээр хүн ялгаж харьцах гэдэг бас хоёр өөр шүү. Энийг л би бас ялгаж хараасаа л гэж үсэж. Одоо ингээд харахаар оргилын ингээ өөрийнх нь бодож явдаг одоо хүсээд байгаа юм н тэр хийсэн үйлдэл итэр нь ингээд одоо ингээ зүвтгдээд ирж л байна л да тий. Зарим нэг усуд ингээл буруугаар ойлгоод тэрийг буруу үзгээс нь тайлбарлах гал тий. Одоо юу нь бол ойлгож ирж байна тий. Тэгэхээр би одоо нэг юм их асуумаар байна. Оргилын мөрөөдөл яг юу вэ тий? Энийг ингээд эхлээд сонсоход айгүй ингээ асуулт юм шиг мөртлөө жохон цааша ухаад ингээд бодохоор энэ өөр айгүй том асуудал байгаа байхгүй. Тэр хүн яг юу мөрөөдөж, юу хүсдэг үү гэдгээс тэр хүн хинбэ гэдг нь хүнд айгүй их уншигддаг юм билээ. Тэр тусмаа
Европын аягүй хүний мөрөөдлийг аягүй асуудаг юм байна. Тийм. Аа, би мөрөөдөл зорилго хоёрыг амирх ялах хичээдэг. Зөвхөн манайхан ч гэж ер нь зарим хүмүүс мөрөөдөл зорилго хоёроо холцсон тууж явдаг байхгүй тийм. Зорилго нь юм мөрөөдөл нь юм ялахгүй тийм. Аа. Яг зорилгыг бол би маш том тавьдаг. За. Ягаад тэгэхээр зорилгоо том тавьчиж би талтанд хүрдэг байхгүй. Аа. Магадгүй тэр зорилготой бүтэн үрж болно эсвэл талтанд очино. Тэгэхээр би өөрсдөө жижиг зорилгыг өөртөө тавьдаг. Тэгэхээр том том зорилгоодыг тавьждаг, тавьж тэрнийхэн төлөө зүтгэдэг. А мөрөөдлийн хувьд бол би тийм амар мөрөөдөх юм хүн биш. За. За тэр ингэндээ, тэгэндээ гэдэг зүйл биш. Би зүгээр л нэг мөрөөдөлтөө би хүүхдүүдтэй одоо мэдэж болно те. Тэгээд хүүхдүүдтэй гарсныхан дараа том болно, өсгөн, миний ээж аав хамт байна. Том болоод хормой хийхэд нь миний ээж аав хамт байгаасаа л гэж би мөрөөддөг. Энэ бол мөрөөдөл. Энэ бол мөрөөдөл. Миний л мөрөөдөл те. Аа ягаад болохгүй зүйл бол биш. Гэхдээ би юу болохыг мэдэхгүй. Зүгээр л миний хувьд одоо магадгүй хүсэл мөрөөдөл гэж яг энэ дээр бол таарах байх. Хүсэл бас мөрөөдөл. Миний ээж аав, миний охины ч юм уу, миний хүүгийн хормын дээр хамт байгаад ут наслаад аз жаргалтай байхыг би мөрөөддөг. Би ээж автаа хамт амьдрна. Энэ бол миний зорилго. Хамт магадгүй амьдрахгүй маяг хэд би хөш байна. Яа тэгэхээр миний ээж хоёр миний төлөө бүх зүйлийг хийж бүх зүйлийг золиослсон хүмүүс. Тэгэхээр би ээж хоёрыг хажуутаа авна. Нэг бол би хамт амьдрна. Би ааваараа эхний хүүхдийнхаа нэрийг заавал өгүүлнэ. Ягаад би аав ээжтэйг ингэж холбож бүх зүйлийг мөрөөддөг вэ гэхээр энэ хүмүүс байхгүй бол миний мөрөөдөл байхгүй болох юм шиг надад санагддаг байхгүй. Тэгэхээр яг би зүгээр ээж автаг амар нээлттэй байдаг л та. Заримдаа би муухай ажилт би амар тэнгэрлэг сайхан хүүхд биш. Муухай ажилна, жоох огцсон мууртай. Дараа нь гимшин, очиж үнсэн. Гэхдээ буруу зүйл хийдэг ч гэсэн би дотор энийг л мөрөөддөг байхгүй. Би бас баян хилээд байхгүй. Би гэхдээ баян ээжтэй хилдэв. Ээжээ хүн удахгүй байр авч юу. Манайх гэр оролт тахгүй. Манай ээж аваар байранд орохыг маш хүсдэг. Утхгүй ээж аваар байр авч өгнө. Бидний санаанд. Утхгүй ингэний ээж. Би ярьсан болгоно билэлдэг. Хүн утхгүй олон танил бол. Хүн утхгүй таныг машинтай олчоод фитнес нүр гэж юм. Дандаа ярьсан юмнаа би бүгдийг одоо биелүүлсэй л яваа. Тэр би утхгүй байр авч өгчөд төлхөө нөгөөд өнсөлхийг л хүсэж байна. Энэ бол миний яг зорилго нь энэ. А төрний мөрөөдөл нь бол мэдээж таа наслаасаа гэдэг л мөрөөдөлтэй. Тэнсвч би сайхан амьдрах юмсан, баян болох юмсан, гадаад дэч юм уу ингээд Холливуудын гот жүжигч юм болох юмсан гэдэг гэж тийм мөрөөдөл надад хизээч төрж байгаа ч үгүй. Ямар гой зорилготой юм бэ те? Одоо энэ зорилготой хүрэхин тулд хийж байгаа чиний алхах мод юу байна? 99.1 авсан бас би. 99.1-ийг би утахгүй энэ үн өснө. Энийг үн өсөлтийг мэдчихэж байгаа учраас энийг би дөрөв өрөө байраар солино. Вау. Тэг. Би одоо яг үндэ байраа би уцсандаа хийж явж байгаа хгүй. Тэг. Энэ бол нэг энэ зорилготой өрхийн тулд хийж байгаа алхам мод нөхгүй. Хүмүүс болохоор энийг харахтаа өнгөржин гангаржин гэж харж байгаа боловч яг үндэ энэ чинь 3 жилийн дараа юм уу 2 жилийн дараа хэд ээж аваарт нэг хаус авах хэмжээний үн өсөлттэй байна. Тэг. Би ээжтэй нэг 130 сая төгрөгөөр ч юм уу энэ 90 сар нэгтэй дугаараар байвсруулаад өгчээ. А тэгээ чи ингээд одоо нэвтрүүлэг дээрээч гэдэг юм уу ер нь юм юмдаа би 9-11 авсан гэ яриад байхад эннийхэн PR-ыг хийгээл явуулсан байх шүү дээ. Тэгээд эн чин дараа нь оргилын барьж исэн 9-11 штэй гэж заруул бас арай өсөд 9-11 үдээс арай өөр төвш. А тавс яг гоё харлаа. А би бодож байна. Чиний 9-11 дээр авах гэж байгаа юм бол нэлээд сайн үн төргөж аваас. Ягаад гэвэл таны өгсөн тэр мөнгө цаашаа юу болох нь тодорхой байна. Ээжтэй байр авч өгөх гэж байгаа юм биш үү? Ээж байна шүү дээ. За, маш их баярлалаа. Ийм гоё юм бодож яваа шүү. Залуучуудаа битээ энийг нэг өөрийнхөө тэр нэг хэсэгт боддог юмар битээ бодороо. Оргил бол ийм л юм бодож 9-11-ийг авч ярьж байгаа учраас битээ тэгээд бустай хойлоорол гэдэг юм хэлээ. Тэгээд яг хойлсонч болно. Гэхдээ яг зөв би байнга ингэж танд ярих шиг ингэж ярих боломж байхгүй. Аа, тий, тий. Тий, нөгөө нэг түүлэг дээрээ би өөрөө яриадэж болохгүй тийм болохгүй шүү дээ. Тэгэхээр би айлхах яагаад зөөрөөсөө өөрийгөө ярддаг, наа өөрийгөө ярддаг гэдэг үгхгүй. Ярддаг шалтгаан нь нэг зочиндоо би яаж урдж хахад ягаад та ярьж болохгүй гэж гэдэг би бодлыг төрүүлэхэд бол өөрийнхөө тухай ярддаг үгхгүй. Тэгээд яг ингэж яах боломж нь алддаггүй. Яг зарим өрсөн нэвтрүүлгүүд нь бас яг нэг зөв яриаг унгаач хий гэдэг тийм. Зөв ярьдаг юм бол зөв яриаг өөрөө нэвтрүүлдэг бол унгаач хий гэдэг нэг тийм бодолтойгоор бас үрдэг тийм хэсэг хүмүүс байсан. Тэгээд би тэнд нь ч орж исэн.
би бүх урилгыг хүлээ авдаг. Тэгээд яг ингээд таньшиг ингээд подкастт сууж ярьж үзээгүй учраас энийг нөө ярих яг орчин бүрдчихэж байгаа юм тий. Тэгээд шансыг гаргаж ирсэн. Тий, шансыг гаргаж. Тэгээс би таны подкаст нь ороагүй байсан бол энийг хинч мэдэхгүй байх. Хани мэдээд авцсан нь одоо зүг байх. Би бүр чиний 99-11-тэ босны чинь бүр сурчлалмаа санагдчихлаа. Тий. Миний подкастыг сонгон сонсдог усуудтай хэлэхэд манай оргил маань 99-11 дугаартай. Тэгээд тэр 99-11-ийг удахгүй үн хүргээд байр авах гэж байгаа тэр байрныхаа төлхүүрийг ээжтэй өгөөд ээжигээ одоо яах вэ? Байрлал болгоод тийм. Тэгэхэд энэ бол оргилын маань одоо хамгийн ойрын зориг байгаа. Тэр зоригтой хүрэхийн тулд энэ үйлдэлүүдийг хийж байгаамаа. За ингээд. За тэгээ одоо 99-11-ийн талаарх бити яриаг одоо уусууд маань оргилтой холбоо ян зэрэг гаргаарай. А гэхдээ ер нь бол оргил маань 99-11-тэй холбоо яриа гаргаж байгаа нь бол тэр номероо цаашаа PR хийж байгаа гэсэн үг шүү гэдэг юм. Гэхдээ би чам бол удахгүй зоригтой хүрээд ээжтэй сайхан байр авч өгөөд одоо яг гэр хороолд амьдарч байгаа ээжтэй тун удахгүй байрны төлхүүрийг гардуулж өгнө гэдэгт бол итгэлтэй. Тийм. За одоо нэг нэг иймийг бас чамтай ярилцмаар байна л та. Одоо хүмүүс маань одоо ингээд чамаг бас нэг арай өөрөөр хараад ингээд арай өөрөөр ингээд одоо бодож байгаа болов уу гэж бодож байна. Гэхдээ миний зорилго бол өнөөдөр чамаг ингээд арай өөрөөр харуулхад одоо энэ подкаст дээрсэн зорилго бол биш шүү. Хамгийн гол нь би чамаг бас нэг чамтай нэг өмнө нэвтрүүлэгтэр ярилцаж үзсэн учраас би бас энэ одоо тий одоо яг үндэ бол чи бол бидний ирээд байхгүй. Би бол тэгж хардаг байхгүй тий. Аа ер нь ирээдүйн маань яг юу бодож явна, юу төлөвлөж явна тий. Бидний ирээдүй би бас нөгөө нэг хэлчихсэн шүү дээ. 80-ад оныхан бидний яг өндөртэй ах нар маань яг өндө үлгэрлээг учраас өнөөдөр ингээд нийгэмдэр байгаа 80-ад оныхан бол айгүй их масар их бүдүүлэг бай. Айгүй их тий. Муха юмыг их хийж ийн 80-ад оныхан маань. За тэгээд 2000-ад оныхноос эхлээд ингээд масара арай энэ нөгөө муухай юм хийх хүн залдах тий. Ар худрагаар ингээх юмнууд ингээд багсаад багсаад ирж байгаа байхгүй. За тэгэхээр чи болохоор одоо яг хинээс үлгэр дуурайлал авч ийн хинийг харж байна. Хинийг харж одоо би бол хувьдаа бол ингээд мэдээж нөгөө баг багта одоо чиний насан дээр би одоо тийм амар хөгшин биш л та. Гэхдээ чиний насан дээр бол би бас нэг өөрийн зөв зөв авах шүү дээ. Тий. А юу яаж яасан байхгүй бас нэг хүнийг ингээд нэг тий ингээд одоо чиглэлээ болгоо би тэр үршгэл болсон. За би энэ хүний насан дээр очиход би нэг иймэрхүү болно гэдэг тийм зорилттой хүмүүс байсан байхгүй. Тэр чиний хувьд одоо яг Монголоос тийм хүн байна уу эсвэл гаднаас тийм хүн байна уу? Би ер нь энэ тал дээр ер нь ямар бодолтой вэ? Исто би хүнээсээ яг үлгэр жишээм шиг авч байгаагүй яг үүндээ. Яг үүндээ 80-ад оныхан биднээс байхгүй гэсэн. Тий. Зүгээр үлгэр жишээ авахаас илүү зүгээр би хүний үг них олон хүний үгийг них аймаа өөр төрөд тусгаж яваас сонсоод идэг юм биш л те. За. Аа энэ хүн хэлж ийн гэл аймаа сонсч хүлээж автгүй. Аа гэхдээ гэр бүлийнхнийга үгийг би маш их хүлээж авсан сонсдог. Аа байж байгаа. Тий аа байж байгаа. Их чиха. За яг энэ дундаас ахыхаа үгийг би маш их сайн сонсч байгаа. Манай төрсөн хүмүүс яг 10 байхгүй 83 оных. Тэгээд ахаасаа би маш их айдаг те. Ээж авах хүмүүс сая ээж мэж гэдэг тийм шүү дээ. Тэгсэн мэт ахаас би юу ч чаддгүй биш үү гэдэг. Миний зүрхэнд орсон нэг хүн бол ах байхгүй. Аа энэ нь зодож өссөн гэсэн үг биш. Биш биш тийм. Зүгээр л манай ах яг зөв зүйлд нь зөв зүйлийг надад хэлж өгдөг. Ахын ярьсан юм болохоор л яг надад зөв юм шиг санагддаг. Тэгэхээр одоо ах бол одоо чиний үлгэр дуурайл. Тийм одоо энэ бол ах л миний үлгэр дуурайл юм шиг. Аа гэхдээ яг би зүгээр яг ах шигэ болондоо гэж би юусэн бодж үзсэн тийм бодж үзээгүй. Зүгээр л ахын маань хэлсэн үг надад айгу үн цэнтэй байдаг, үн цэнтэй хүрдэг. Одоо магадгүй ээж хилээд нэг өөр, ага хилээд нэг өөр гэдэг. Ах хэлсэн аа зөв. Би яаж ч явсан би одоо үнэхээр ингээд амжилттай яваад те хүн болгон намайг ирч хүндэлдэг байхад би ах та талгойлогоо цохиулаад явна. Гэтэж би ага гэж хэлэхгүй байхгүй. Үүнд намайг зүгээр хийгээд олон хүн таньж байгаа ч гэсэн би ах та жоох хөтөрлөх те. Яагаад энэ орол мөхөө гэж яасаага гэж залгүй л гэж. Тэгэхээр энэ нөгөө нэг яач ч явсан гой хүндлэлтэй байна гэдэг л өөрөө бас их том үлгэр дуурайл юм шиг надад санагддаг. Тэгэхээр яг би яг энэ хүн шиг болондоо гэж бодож байгаагүй ч гэсэн ахыхаа хийж байгаа үйлдэлүүдийг харддаг, өгнүүдийг харддаг. Энэ л бас тодорхой хэмжээний надад бас их гой гой зүв бодлоодыг буруу үед нь бас ташуур өгч исэн учраас их гой байдаг. Тийм. Тэгээд би хэрвээ яг би яг энэ хүнээс үлгэр дүрэл авах гэдэг дээр би энэ дээр жоохон нэг тийм их өөр бодолтой юм багхгүй. Аа за. Би энэ хүн шиг болно, би энэ хүн шиг болно гэж боддгоо болоосоо гэж үздэг. Та үнхээр өөрийгөө олж чадахгүй байгаа бол
эхлээд ээж автаа ярилцсан. Ээж автаа ярилцах боломжгүй хүмүүс бас байна тий. Тийм бол та өөртөө ярилц гэж би хэлхийг хүсдэг. Та өөр хүн шиг болохыг хүсээд та тэр хүн шиг болж чадахгүй шүү дээ. Ягаад гэхээр та хувь хүн бохгүй. Та ганцхан ширхэг байгаа. Та өөрийнхөө ирээдүг та магадгүй дуучин одоо болчих ч юм уу тий. Болохыг хүсэж байгаа бол та болтоос өөр дуучин болох ёстой байхгүй. Болчих дуучинга дахиад бид нэр яах юм. А жишээлбэл тэгэхээр та өөрийгөө өөрөө бүтээ. Өөрөөсөө үлгэр дүрэл авч өөртөөгээ ярилцаа. Та зөвхөн өөрөө өөртөөгөө л хурцлж өөртөөгөө л ярихгүй бол та үнэхээр ингээд магадгүй ингээд залуучууд бас би ингээд подкастны тэр хийдэг залуучууд байдаг шүү дээ. Тэгэхээр тэндээс ингээд аим үлгэр дүрэл аваал ингээд мэдээж хэрэгтэй зүйл авчих. А гэхдээ тэр хүнийг 100% дүрэж болохгүй. Намайг 100% битий дүрэ. 100% миний зөв биш. Тийм учраас өөртөөгээ ярилц. Өөрийгөө ол. Хүн нэгнээс би хүн шиг болно, гадаад энэ жүжигч шиг болно, come on тий, одоо энэ бодлоо л аваач. Өөрийгөө өөрөө бүтээ, талантаар. Зэвэрэгийн оргил мөх гэдэг одоо нэг хүмүүс мэддэгдэг. А гол шалтгаан би өөртөө ярилцсан бохоо. Оргилоо чи ямар хөтөлбөрийг яаж хийх хэстэн бэ? Ямар өнгө аясыг гаргаж ирэх хэстэн тий. Гэдгээ би талантаар жилт ярилцсан шүү дээ өөрт. Яах хэстэ бол, яах хэстэ бол. Дандаа би бод, би 50 удаждаг. Үнэхээр би 50 ам сүүлийн хэдэн жил би нам ямар ч зүү зүтлэхгүй үнсэн санахгүй дандаа бодолтой дандаа бодсон бодлоо зүудэлдэг та тэгэхэр ч юм уу хүн ингэ тарих ингээ бүр ажиллаад ядарсан босч ирдэг амармаар л гэтэл энийг бэ засч чадахгүй гол шалтгаан би байнгын бодож идэг байнгын оролгоо яах вэ энийг яах вэ гэж боддог тэгэхэр л залуучуудыг зүгээр л би үнэхээр өөрийгөө олж чадахгүй байгаа бол хин нэгнээс харж биш өөртөөгөө л ярилцж өөрийгөө олорой л гэж би урайлмаар байна. Хүсмээр байна. Яг хөө үлгэр дүүрэлийн хувьд яг тэр одоо хүн шиг 100% болдго юм аа гэхэд бас нэг чиглэл аваад тий. Хэрэгтэй зүйлээ авч байна. Тий. Аа яг хөө тэрнээс авах юм аваал тий. Тэгээ өөрийгөө олж өөр шинээр гарчир гэдэг чинь хамгийн чухал л да. Нөө өөрөө өөргөө брэнд болго гэдэг чинь нөө төрөний ярианы ихэнд хэлсэн тий. За оргил хамгийн сүлд хам хэзээ хамгийн том алдсан бэ? Эсвэл алдаа гаргадгүй юу? Дээс гарах шүү дээ. Алдаа маш их гаргана. Алтаа гаргасан болгон дээрээ би харамсдаггүй. За яагаад тэгэхээр оо алтчлаа гэхэлтэй. А эсвэл мөнгө өрчлөө, оо мөнгө өрчлөө гэж би боддог байхгүй. Гарах юм гарч орох юм ордог. Мөнгө өрөх тосон мөнгө эргэж ордог юм шүү. Та мөнгөн дээр таталтаалах тосон танд эзээч мөнгө орж ирэхгүй. Яг энтэй адилхан зүгээр л алтаа бол хүнд байх хэрэгтэй зүйл байхгүй. Маш их байх хэрэгтэй. Эндээс л та өөрийгөө олж өөрийгөө өөртөө жинхэнэ өөрийгөө бий болгоно шүү дээ. Алдаан дээрээс тийм. Өөрийгөө олоход хамгийн том төлөв зүг нь алдаа. Тэгэхээр та алдаа хийж байгаа гэдэг чинь танд ахиц байгаа байхгүй юу? Ягаад тэгэхээр та юм хийж байгаа тийм? Үйлдэл хийж байна. Тийм, үйлдэл хийж байна. Ингээд та одоо юу гэдгийг ийм балын харандаар ингээд бичээлэх таны балын харандаа багсан шүү дээ. Ямар ч өгөө балын харандаа тэр юу ч бичээгүй л балын харандаа байхгүй юу? Тэгэхээр та өнөөдөр хөдөлмөлж байгаа учраас л алдчихж байгаа байхгүй юу? Алдчихвэл та өөрийгөө сайн байна гэж А тэгтээ мэдээж лоувер буруу юм хийж алдчих болохгүй. Тэрийг та өмнө өөрөө мэдээж бас төлөвлөж явах хэрэгтэй. Олон хөлбөртэй бас ажиллаж явах хэрэгтэй. Бүх зүйл дээр амжилт дээр тий. Тэгэхээр хамгийн сүүлд яг миний зүгээр гаргасан алтаа гэвэл нэг аймагт гэж нэг бүр том алдаа энэ төр гэж би өөсө бодож байгаагүй юм байна. Магадгүй өөр хүний хувьд том алдаа л байх л та. Гэтэл нэг хувь хүний одоо миний алдаа надад том байхад өөр хүнд тэр алдаа юу ч биш байгаа тийм яг энэ айдлаа би өөрөө алдааг нэг амар томоор үнэлээл амар алдчихлаа гэж надад хэлсэн ч тэгж боддгоо учраас нэг амар алдсан байсан гэж боддгоо яг би зүгээр алдаа миний нэг алдаа бол би огцон мууртай тэгээд огцон мууртай тэгээд огцон муур маань яг юундэ гардаг вэ гэхээр гэр бүлийнхнийгаа ч юм уу миний үнц цэнтэй хүмүүс рүү оролдохоор би амар их ууралдаг тэгэхээр амар ууралдаг тэгээд бас тэр уураас болоод ч юм уу ингээд заримдаа ингээд бас жоохон стресс төхөнөд бай гарна. Тэгээд жоохон муухай чанга энэ төр яриад ээжээгээ гомдосон л тий. Аавгаа гомдосон. Гэтэл иймэрхүү юмнууд л миний хувьд муухай алдаа шиг санагддаг байхгүй. Тэгэл дараа нь би гарчаал Галиана гэж боддог байхгүй. Яа нээж байгаа гомдочлоо. Тэгээд сүулт одоо том алдаа гаргасан нь бол ээжээгээ гомдоочин гэж. Ер нь бол энэ бол олон тогтдохгүй л дээ. Тий. Ингээл нэг хаяа хаяа даа нэг жоохон огцон уралчих гээд ийж байгаа юм дочх гээд ийм. За тэгвэл одоо би чамд шанс болгоё. Одоо яг энэ төвшөөгийн подкастыг нэг ашиглаад ээж аав ертөө зориулаад нэг уурчлахгүй байгаа.
сэтгэлийнхаа үгийг нь хэлээч гэвэл яг оргил гэдэг энэ хүүгээс аав ээжтэй зориулж ямар сэтгэлийн үг гарч ирэх вэ аа. Би гэхдээ энэ бол байн гайлдаг. Зөв зөв. Байн хайртай байлна. Байн гоочлоороо гайлна. Хайртай шүү гэдгээ хэлнэ. Ер нь бол яг зөв би нэг хүмүүс хэлж чаддгүй гэдэг чинь хайртай уучлаарай. Би бол энийг маш сайн хэлдэг. Ашлтаа манай гэр бүл аяг нээлттэй очив. Би өглөө болгоо хийж байгаа хэрэгт өнсдөг. Өнсгүй гарал гомдно. Тийм шүү дээ. Тэгэхээр байн хэлдэг ч гэсэн зүгээр одоо нэг албы яах вэ? Яг албын ёсоор би бас нэвтрүүлэг дээр ч гэсэн бас хайртай шүү хэлжээсэй гэж авлаа. Өөрөө нэвтрүүлэг ашиглаад. Давуу талаа ашиглаад. Өөрөө хөвгөт чинь давуулаа ашиглаад. Тэгтээ яг одоо хэлэхэд бол миний ээж бол миний үнэхээр амьд хүтэн гэдгийг би энд хэлмээр байна. Би дүндүү их хайртай байхгүй. А миний хайр бол хажууд нь юуч биш. Манай ээж хоёрыг намайг хайрласаа хайрлаад. Би намайг ихчийг ахыг сайхан байлханд бол өөрсдөө мэрэгжлийг хайлаа. А хуваарь юм хийлээ, тэ. Өнөөдөр ингээд магадгүй заримдаа ээж хоёр стресстдэг. Ийм зөндөө гарч байгаа. Тэгэхэд бидний төлөөл энэ зүйлийг хийж байгаа тийм өнөөдөр бие жавд бас нэг байрлалтыг юм одоо хүртэл амаа ялах хөвчөйл боддог байхгүй миний готлны дахыг хадуулж өгнө би ээж хоёроо дагуулж дэлгэрэх айд дуртай тэгтээ бас сүүлийн үед чадахгүй байна намайг жоохон бахт аав ээж хоёр дандаа дагуулж билардны курс билардны сургалт бүх тийм монгол модод бүгдэнд нь манай ээж хоёр дагуулж өгдөг гэсэн бүх юм тэнгүүд хүүхдүүд жоохон бахт дагуулж явуул явуулж том болохоор ээж аваас ичдэг Би амар тэр нь дургу. Би сүүлд нэг такси суугаад нэг залуунд хэлж ирсэн. Зэвэрэг өгтөч шүү дээ. Яасан ч юм нэг удаа яг үнэлсэн. Яасан гэсэн чинь хаан банкн дээр амгалангийн хаан банкн дээр ямарч банк үлээ. Ороод би автаа хамт ороод тэгээд ааваас би мөнгө авсан л юм шиг байна. Ааваас мөнгө аваад эсвэл мөнгө өгсөн юм уу гэдэггүй. Тэгээд гарч явахдаа би аавгаа үнсэн гэсэн. Яа, үсээ тайлтаж яваа гэдээ би өвдөг олоо харсан. Тий, тэрийг харангуут аймаг гой тотон санагдсан шүү. Тэгдэг залуучд өнөдр байхгүй шүү дээ гэж шүү. Тэгээ аюугаа санагдсан ш. Хилжсэн. Тэгэхээр зүгээр л миний ээж аваар бол миний яг одоо энд байгаа оргилын байгаа шалтгаанлах. Миний ээж аваар байгааг бол би байхгүй. Дэлгэрээс нь одоо хүртэл миний бүх зүйлийг хийдэг те. Тэгээд ээж аваараа дагуулад явах хүсдэг байхгүй те. Дэлгүр мэлгүр Аа маав над сонгож их юм дуртай. Тэгмээс би аа би ганцаар явчих гэж бизэж хэлтгүү. Автагаа явах би дуртай. Ээжтэйгээ явах дуртай. Ээжгээ би ичтэй шүргэж өгөх дуртай. Энэ нь зөвөр ээж аваагаа би жоохон бахтандаа болж чи том болчиход хоёр хэрэггүй гэж байгаа юм шиг ичтэй энэ зангал залууч хийдик битэт хийгээсэй гэж хүсдэг. Өөрөж тэгхийг хүсдэг. Учираас ээж аваагаа дагуулж явдаг. Тэгэл ёс миний бүхэл имийг миний ээж аваар идэгэн шүү дээ. Ер нь бол би ч бас ажилтай ганц бие те. Миний хувцсыг их ч угаан Тэгэл ээж аваа аль боломжтой нугаач нь тэгэл эндүүдээ төгчин миний бандажиг үхт эндүүж тавьтгээл оо ямаа бүр энэ л өөрөө би тэгэд ой бандаж энэ дэ төцсөн эндүүдээ тавьсан байгаа штэ гэл тийм биш тэ ээж хайртай шүү гэл хөөрхөн шүү гэл тэгдэг тэнгүүд ээж да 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 баялаад тэгэл тэгээ ха зөвөр ингээл энэ болгон зөвөр миний бүх одоо хайрыг хүргэж би зөв энэ хоёр хүний төлөөл байх хэрэгтэй гэдэг аймасаа мэддэг тэгээд одоо яг энийг яхаа сосч магадгүй сосгоч магадгүй те гэхдээ ээж хоёрт би амшиг хайртай аа бас нэг зүйлийг баталж хэлэхэд надад ямарч хүн хамгаалт гэд ямарч бурхан те ямарч лам ямарч одоо том хүн надад хамгаалт хийж өгснөөс илүү миний аав миний хүүг моомын сол байлгараа гэд энэ бүгжийг хийж өгсөн энэ гинжийг өгсөн энэ л өөрөө миний хувьд зүгээр л хамгаалт баг. Тэгэхээр аваа тая гэдэг ч гоо. За за. Энэ л өөрөө би аав ээж байгаа энэ хэмжээнд хайрладаг шүү гэдгийг л би харуулж байгаа. Тэгээд бүсгүй хайрлаж байгаа гэл хайрлаж чинь хайрлаж чинь гэж яваад очихгүй тэ. Энийг л би харуулж байна. Дээрээс нь би аав үзэж ивэл би хамгийн ихнийхээ хүүхдэд аваараа нэрээ өгүүлнэ. Хүүхдийнхээ нэрийг. Яг тэгэхээр миний аав бол миний амьд бурхан уучраас тэ. Миний аав миний хүүхдийн нэрийг өгөөл тэ. Тийм шүү дээ. Ямар ч нэр өгж болно. Би дургуцхгүй шалтгаан миний аав өгч байгаа учраас надад гоё. Дараа нь тэр нэртэй холбогдуулаад бүгдүүдийнхээ нэрийг бас өгөх нь шүү дээ. Тэгэхээр миний аав бол миний ээж бол яг л миний амьдралд ийм үн цэнтэй зүйл шүү. Үн цэнтэй шүү гэдгийг би үйлдэлээр болох нэрээр харуулах хэрэгтэй. Энэ сайртай шүү гэж банк те зүгээр хоос хэлхийг өсдөг учраас аав ээж өөртөө дахиад зөндөө олон үйлдэл гэж харуулах болно. Тэгээ бас утахгүй утахгүй баха. Би нэг ойрхон л бодож байна. Ээж өөртөө заавал нэг байрны төлхөр өгнө гэдэг амлж байна. Байрны төлхөр өгнө. За гайхалтай. За сая оргилын маань ярьсан энэ яриа бас сонсож байгаа хүний
бас нёгийг бодоход хүргэсэн байгаа. Хизээ би аав ээжтэйг сэтгэлийн хөвгийг хэлсэн болоо тий. Хизээ би аав ээжтэйг гадуур гарсны сайхан тэр өөр амьсгалыг мэдэрсэн болоо гэх шансыг бас олгосон байгаа. Хэрвээ ойрын хугацаанд яг энэ хоёр юм хийгээгүй бол та яг одоо аав ээж рүүгээ уцтаач гэдэг юм үсгүй бол аав ээж рүүгээ очиороо тий. Яагаад гэхээр аав ээж ч үргэлж таны харан хүлээж өгдөг шүү тий. Гэдгийг одоо сайхан сануулж өгсөн яг боллоо гэж бодож байна. За. За өнөөдөр бас 2020 оны анхны подкастт оргилыг оруулсан нь бас учиртай. Тэгээд учрыг би одоо эхэнд нь хэлсэн. Өөрийнхөө нэвтрүүлгийнхаа төгсгөлд урьж оролцуулсан учраас маш их баярлалаа. Одоо өөрийнхөө бас подкастынхаа хамгийн эхэнд ингээ оруулсан байгаа шүү гэдгийг дахин сануулмаар байна. За тэгээд оргилын ингээ та сонсож байгаа та анзаарсан болов ингээ залуучууд маань ингэдэггүй залуучууд маань ингээ тэ энэ дээр ийм байдаг гэдэг өөрийнхөө ажигласан эмзгэлсэн зүйлүүд ингээ ярьж байгаа нь ингээ харагтаад байна л да. Энэ маань одоо цаагаараа оргил маань өөрөө яг юу хүсэж явдаг энийг залуучуудыг өөрийн үе тэнгийнхэн маань нэг иймэрхүү болчоосоо гэж нэг эмзгэлж явдаг. Тэрэн дээр үстэ хайдаа стресстдик тэр юмнуудаал одоо өөрийн мэдлгүй амнаас нь тэр гараад идэх юм болов уу гэж бодод. Тэгэхээр чи одоо яг нин үгөө хэлий. Өнөөдөр манай Монгол одоо чиний үеийн насныхан чиний ажигласнаар яг юун дээр хамгийн их алдаад байна? Юуг засчих юм бол бид нар айгүй гоё залуучууд болж харагдах гад чиний үеийн залуучууд. Энийг чи нэг нин үгөө хэлээч. Би яг өөрийнх нь үеийн залуучуудыг ерөөсө шүүмжлэхийг ерөөс нь хайх төгсөхгүй. А энийг бол шүүмжлэж тарж болохгүй тийм. Яг юм зүгээр ингээл залуучууд ингэдэг өөрөөч би залуу нэ би тэр юм дээр ч хүртэл утааны сэтгэл зүйчлэл хийжсэн. Бид нар өөрсдийнхөө төлөө юм хийж чадахгүй байна. Өөрсдийнхөө төлөө бид нар хүний өрөвдөл ингээл сайн уу сайн хийгээд хүртэл өөрсдөг яа өрөвдөх юм бэ? Энэ одоо болохгүй байгаа зүйлд нь би ч гэсэн хамт дотор нь байгаа шүү гэдгийг би хэлдэг байхгүй. Тэгэхээр би нэг сайхан гэгэр замтан болоод танд энэ тухай ярьж байгаа юм шүү. Зүгээр л би та нартай яг л адилхан голч нь л явж байгаа. Тийм болохгүй зүйлтэй чи хамт явж байгаа. Тийм яг хөдөлталтай хамт явж байгаа. Би тэндээс ангижраад би айгүй сайхан цэвэр цэмцгэр та нар бохир заван байгаа юм биш. Яг л бүгд тэ хамт л бохир заван байна шүү дээ. Тэгэхээр яг зүгээр залуучуудыг ямар нэг юм зас гэхийн оронд зүгээр л яг одоо өөрөө чи амьд хэр хүн цэнтэй вэ гэдгээ л бодоод үзчих. Тэгэхээр таны хүсэл зөвлөгөө бүх зүйл чин гараад ирнэ. Өнөөдөр 26 настай ажилгүй байгаа бол 26 настай магадгүй амжилт гэдэг зүйлийг харах амсч амжаагүй байгаад тайвхын амьдралд эсвэл магадгүй PC тоглоод зүгээр сууж байгаа бол те байнгын тогтмол цагаа шүү дээ. Би бас хаяа тоглох хүсдэг юм. Завж хүлээгээрөө. Тэгтээ амжтдаггүй. Тэгээд бас PC-ийн дээр орохос ч сайн сууддаг. Бас би тоглохыг хүсэж байгаа шүү дээ. Би эхнэртэй болохоор их нэрээ гоё компьютер ахаа тоглоно гэж боддог шүү. Тэгээд байнгын та PC-ийн сууж байгаа бол те байнгын тасралтгүй жооддаг бол. Зүгээр таны амьдрал хэв үнцэн тв гэдгийг л бодоод үз. Тасралтгүй шүү дээ те. Би өөрөө шооддаг. Тэгэхдээ би яагаад шоуд жаа гэхээр би стрессэд тайлж байна. Бас зүгээр л энэ шоуг би буруутгадгүй. Энэ бол зүгээр л залуучууд энийг үзэх ёстой зүйл гэж боддог. Энийг үзчихээ дараа нэг нэр аваасаа өсдөг учраас би хангалттай үзхийг хүчтэй үзддэг те. Тэгэхээр зөв залуучууд мань яг одоо зүгээр таны амьдрал яг нэгэн химийн өдгөртэй зэвэрсэн ямар ч амжилтгүй юм шиг санагдаж байвал тавих амьдрал хэрэг үнцэнтэй вэ? Таны ээж аав тань яаж өсгсөн бэ? А эсвэл таны магадгүй та өнчин бол те. Өнчин хүн бас байна шүү дээ. Байж болно. Байлгүй яах вэ? Тэгэхээр амьдрал надад тийм хайр халамж байгаагүй гэж бид шалтгалахгүйгээр та энэ Монгол улсын иргэн болж төрсөн чинь ямар их үнцэнтэй вэ гэдгийг л бодоод үзээрэй. Австралид бид нар байсан болсоо яах вэ? Тэ австралч бол гал түмэр гарлаа те. Тэгээ бид нар бас аль болох тийм боломжийн оронд амьдарч шүү дээ. Ер нь бол бас нэг амар муухай ингээд хүчгүй гэдэг айц байхгүйгээр амьдарч байна. А тэгвэл бид нэг тодорхой хэмжээний олон зүйлд дарлуулж байгаа. Гэхдээ зөвхөн таны энэ амьдралд шалтгаан хэрэггүйгээр төрөх амьдралыг хэр үнцэнтэй вэ гэдгийг нь бодоод үз. Унтахтаа сайн боддог хгүй хүн чинь би унтахтаа ингээд л дэш хараад амар их бодно. Тэгэхээр хүнд сайхан санаанууд, гоё зүв бодлууд, магадгүй та буруу хийсэн зүйлээ өөрөө олж хардаг. Шинэ унтахтаа бодохоор. Тэгэхээр таник зүгэл ботоод үзэлтэй өөрийгөө тийм зүгээр би энийг засах хэвээр энийг засах хэвээр гэхийн хооронд зүгээр л та ботоод үз. Тэнгүүд чинь танд хүссэн хүсээгүй гой гой зорилгоуд гарч ирнэ. Нэр гой айдинууд гарч ирнэ. Гой гой маш олон гой хаалга нэгдэж шв. Та тэгтээ гол нүн цэнтэй гэдэг өөрөө мэдэрч чадвал шв. Чадвал чадахгүй бол таны амьдрал яг тэрийг өөрчилсэй л бохол. А үнэхээр тэгэд ботоод олохгүй байгаад орчны өөрчлөл. Залуу бүсгүй юм тийм өөрийгөө өөрчлөөд орчны өөрчлөлөд өөрхөө хим маягийг эвдээд өөртөө шин сорилтуудыг гаргаад ир. Гарахын тулд та мэдээж зүг зүйлтэй гарах хэрэгтэй. Утга учиргүй одоо оргил ирээс авна гэсэн чинь бирээс авна гэж авч өргөө хурцлах гэж болохгүй шүү дээ. Яг өөртөө байгаа
нөхцөл боломжийг харж ягаад өөрийгөө хуцлаарай. Бодоод үзээрэй. Сайн бод те. Магадгүй бид нэрс бодох их болсон баг. Миний ингээд хоёр шинэгаар ингээд өс бууралтай байгаа. Би амар их юм боддог. Эсвэл утам утам биш. Шалтгаан нь нэг дэндүү их зүйлийг тунгааж боддог учраас тархины ажил хийж байгаа учраас ингэж байгаа юм байл л бид эмч төч үзүүлэн яагаад ингэ цаавс гаргаж байгаа юм бэ гэсэн юм тэгчлээ америк боддгийн юм тайван унтчих юм байл гэсэн. Тэгэхээр задуучд маань зөвөл өөрийнхөө засыг алдаа гэхдээ хүнд зөндөө байгаа шүү. Алдаагаа давуутал болгоорой. Сул талаа давуутал болгож болно шүү. Би залах уу байхгүй юу? Би өөр амар залах уу те. Тэгсэн мөртлөө би ажлыг үр төнтэй хийхийг л хүсдэг. Одоо жишээлбэл би өглөөний 9 цагаас оройн 18 цаг хүртэл тв төвдөр байдгүй. Шалтгаан яагаад гэвэл хөтлөгч хүний үр дүн юу юм бэ өнөөдөр? Олон үзэгчтэй. Түлэг өрөх хэвээр. Тэгвэл би тэнд цугаал гівэрээ тахсгүй байхгүй. Тэгэхээр яг энтэй адилхан та залхуу хүнийг ажилд авах том давуутал нь тэр ямар нэгэн одоо хялбар аргачлалыг олдог тий. Тэнгүүд та залхуугаа ч бас давуутал болгож байна шүү дээ. Гэх мэтчлэн зүйл миний энэ болохгүй байх буруу гэхийн оронд тэрийг давуутал болгоод шин зүйлийг бодож олоод өөрийнхөө энэ амьдрал чинь үн цэнтэй шүү гэдгийг л мэдэрчих. Тэгвэл танд хүссэн үсээгөө засах зүйлүүд чинь гараад ирнэ, алдах зүйлүүд чинь гараад ирнэ, олох зүйлүүд чинь гараад ирнэ шүү л гэж бодчихно. За за оргилын үеийн залуучууд болон за тэгээд миний үеийнхэн ч гэсэн сонсоод бас нэг өөр өөртөө анализ их тэг болцог бас дахин гаргаж өглөө тий. За 2020 он болвол их одоо монголчуудын мань хувьд болвол айгүй бас нэг гахалтай он байгаа. Энэ юу вэ гэхээр нөгөө нэг 76 сахиусан тэнгэрээ бид сонгоно тий. Тэгэхээр чи энэ дээр ер нь ямар бодолтой бай, тий. Чи энэ дээр бас яг өөрийнхөө үеийнхэн дэч гэдэг юм уу? Ер нь ямар сонголт хийгээсэй ч гэдэг юм. Эсвэл ямар улсуудыг сонгоосоо ч гэж бодож байна уу? Чиний байр суурийг би сонсмор санагдлаа. Бид нар хэзээ ч засаглалаа өөрчлөхгүй бол эндээс гарч чадахгүй л тий. Хойл нэг бяцхан уус төрж ий л да тий. Зүгээр би ингэж боддөг юм. Би 76-аг бас дург өрхөй байна бай тэ хит бидний дормжлох тэ бид ухааны хэсэг бичлэлтэй хэлжээс хитэн тэрбум төргөрүүлээ хүүхэд хөшүүлийг эмгтээчүүдийг 5 оног агаарт гаргаа гинэ хэрн би яг уур хүрдэг хгүй та нар одоо дормжлоод байгаа мó тоглоод байгаа мó янз үзэж яст тогшоод байна уу гэдэг шиг тэ тэгээ бид тэр бичлэг дээр хэлжээс хатууч хэлсэн би пэгэрэн дууцсан тэгээд уур хүрхүй байд гэхдээ бас зүгээр би хүний оронд өөрийгөө тавьж үзэх айгу дуртай дуртайгаас гадна зүг бодлоод яг эндээс гаж ирээд байгаа хэрэг. За би бодлоо би 76-аа нэг боллоо өнөөдөр. За 20 он тий. Дэвшгээгүй шүү хүмүүс одоо буруу ойлгохгүй. Гарлаа гэж бодоход өнөөдөр яг л та Монгол улсынхаа төлөө юм хийх хүн мөн үү та өөрийгөө бодоод үзэж. Өөрөөрөө төлөөлөө. Өөрийгөө төлөөлөөд бодоод үз. Та чадахгүй байхгүй юу? Юм хийхгүй. Шалтгаан эн чинь 76 он хууль баталж шít. Эндээс их санал авсан хууль нь батлагдан тий. Тэгэхээр та ганцаараа хууль өргөн бэрэ. Тэрийг та ганцаараа шийдэд гаргацдаг бол окей. Та магадгүй Монголын төлөө юм хийж болно шүү. Энэ засаглал нь тийм биш учраас энэ процесс нь өөрөө аюулгүй. Процесс нь яг сонирн байх тийм үйл ингэж явах процесс үйл явц нь буруу учраас та гараад чадахгүй. Жавхлах гараад чадахгүй. Газардчих бас тийм ч. Тэгэхээр зүгээр л та орондоо тавиад үз. Та энэ одоо 76 руу орох юм бол та өөрийнхөө төлөө юм хийх хүн баггүй. Тийм процесс үү тийм ийм процесс та чадахгүй учраас за гэр бүлээ ямар ч хэсэн хоолндтай үр хүүхдтэй сайхан болгоё гэж та бодно. Энэ бол хүн болгон төрөнд би ч гэсэн тийм. За. Яг тэгэхээр би ороод чадахгүй байгаа юм чинь тийм. Магадгүй би их мөнгө хараад ч юм уу тийм. Та өөрчлөгдөх үү бодоод үзэл. Тэгэхээр энэ 76 өнөөдөр бас яг үүндээ хүн бохгүй тийм. Тэгэхээр юм хийх гээд ч юм уу чадахгүй байгаа нэг шалтгаан нь тэнд дотор ялцсан олон хүн байгаа учраас чадахгүй. Тэгэхээр зүгээр л та өөрийгөө ч бас нэг орондоо тавьд үз та гişүн болоод юу хийх вэ? Юу хийх байсан бэ? Тэ хэрвээ болцсон бол та мөнгөний төлөө та явах байсан уу? Та мөнгөний төлөө явахгүй бол яах вэ? Таныг алан шүү гэдэг те. Энэ 100 сая төгрөгийг аваад энэ бүтээн чадахгүй бол алан шүү гэдэг. Та өгөх юм уу 100 сая төгрөг авах юм? Ийм нэг тийм сонголтын дээр очиад шүү. Ийм процессыг дотор зөндөө явагдчихаа шүү. Энэ чинь амар том юм бохгүй юу? Тэгэхээр та өөрөө тэр нөхцөл очиад би үхий гэх юм биш л аах гэдэг. Хүн болгоо. Тийм шүү. Тэгэхээр 76 өндөр бид нар буруутгахын оронд өөрсдөө хөдөлмөрлөөч боломжууд чинь байна шүү дээ, тий. Засаглал нь өөрчлөгдөхөөс нааш бид нар угаасаа төр зэсгээс боломжуудыг олж авахгүй. Тэгэхээр энд найдаад одоо нэг хүнд үрд хүнээс хүнд мөнгө зээлчдэг шүү дээ, тий. Нөгөө бүр өгөхгүй бол сүултээ өөртөө тайтгалыг өгдөг. За болий. Энд үүрэнгээ цаа. Стресс төгөөнтэй гэхэлээ. Яг үүргэн гэлбэр амар
тайвшруулчихдаг байхгүй. Яг энтэй адилхан за 76 хязээч бидний өрийг өгөхгүй дээ гэж бодчих. Тэгэх юм бол та тайвшраад өөр арга замыг хайж эхлэх штеп. Тэгэхээр 76 76 болохгүй нэрлэх болов уу яг юм дээр. Өндөр яг зөв сонголтын дээр бол бид нар хэнийг ч сонгоод нэмэргүүлэгдгийг би зүгээр л яг цалууныг хөвд хэлмээр байна. Үйл явцсан процесс нь өөрөө процессыг өөрчлөхгүй л бол тийм өөрчлөхгүй л бол тийм энэ чинь өөрөө буруу процесс юм шиг буруу энэ програмчлалаар яваад байна шүү дээ. Тэгэхээр чин та хэнийг ч сонгож ялгаагүй. Тэгээ энд залуучууд магадгүй одоо бүр яг 76 нь залуу. Тийм миний үеийн залуу. 76 нь зүгээр жирийн иргэн ч юм тийм бишээ гарвал бизнесмен биш, бизнесмен биш. Гарвал өнөөдөр мөнгөгүйгээр гарч болдог байсан бол өнөөдөр юм хийж болно. 76-аа санаа нэгдчихэж тийм. Тэгэхээр тийм бишээ. Яг сүүлд ингээл ерөнхийдөө ингээл тэтгэврийн зээлийг тэглэнэ гэж хэлсэн бөө юм болж та одоо яг үүндээ тийм. Тэгэхээр өнөөдөр ерөнхийдөө өнөөдөр хуулиа баталчдаг болсон юм бол гэж би бодлоо. Ерөнхийдөө сэтгэлд болсон юм шүү дээ 20 он гараад тийм. 76 хүн шийдэн шүү дээ тэр чинь. Тэгэхээр зүгээр бид нар ямж фильтргүй юмд итгэж юм. Фильтргүй 76 юм болж юм, фильтргүй хүнийг шүүмжилж юм, шүүлтргүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зүгээр л та өнөөдөр хин нэгнээс биш өөрөөсөө л өөх хайгаал, өөрөө л хөдөлмөрлөөч ээ. Тэгэхгүй л бол нэмрэггүй шүү, чадахгүй шүү, хэцүү шүү. Гэхдээ гадаад яваад ажил хийгээд та мөнгөтэй болж ирэх чинь энэ бол өнөөдөр таны амьдрах амьдрал мөн үү гэдгээ сайн бодоод үзээрэй гэж би илмэн санаж байна. Өнөөдөр маш олон залуучууд ажиллаж байгаа тийм хөдөлмөрлөж байгаа, гадаад явж байгаа. Гэхдээ энэ хөдөлмөр гэхдээ би явахгүй шалтгаан би өөрийгөө олоод харцсан. Би тэнд очиод ажиллаж чадахгүй. Та нар шиг тий. Одоо магадгүй хийж байгаа юм гэдэг хүмүүс байгаа шүү дээ. Үзэж байгаа хүмүүс. Бидний үүгээд байгаа юм одоо гачи юм гэж бодож байгаа юм магадгүй. Тэгвэл та нарын хөдөлмөр бол үнхээр сайн хөдөлмөр. Гэхдээ та нар тэнд 5 жил хөдөлмөрлөөд за 50 сая төгрөгт ирээ. Та 50 сая төгрөгөөр машин авна. За нэг өрөө байраа. Та энэ дотор хөдөлмөрлөөд энэ дотор хавд толтой энэ дотор өөрийнхөө хаалгуудыг нээсэн байсан бол маш их боломжуудтай. Гэтэл 50 төгрөгийг аваад энд амьдрахгүй шүү. Хүн татахгүй. 5 жил тэнд байж байгаа дэрс. Боломжуудаа энд орчны ойлгохгүй. Тэгэхээр бас бодоод үз. Ажил хийж тэнд зовж мөнгө олохтой биш. Та энд боломжуудыг өөртөө гаргаж ирээч л гэж би уриалмаар байна. За. За энэ подкаст маань өндөрлөг тийш хандаж байна. За тэгэхээр сүүлийн 2 супер асуулт үлээ. За эхний супер асуулт маань. За хоёул төрөө хэлсэн тийм. Маань залуучуудын одоо чиний үеийн залуучууд юунд болохгүй байх гэдгийг хоёул нэг ярьсан. А тэгвэл одоо эсрэгээрээ. Маань залуучууд чиний үеийн залуучууд яг юунд болж байна? Чамд вау энэ болж штэ гэж байгаа юм нь юу байна? Тэрийг бас хэлье гэж бодож байна. Тийм. Чи бас тэрийг мэдээч бас энэ болохгүй байгаа юм ийм ажиглаж харж чадсан юм чи бас болж байгаа юм нь бас олж харсан байлгүй тийм. Тэгэхээр нэг хэлээч. Би зүгээр нэг амар том жишээ авмаар байна. Зүгээр хамгийн энгийн шиг. Өнөөдөр одоо улс орон болгоны баар арна тий, клуб арна, тэнд үйлчлүүлж байгаа залуучууд арна хэр соёлтой вэ гэдгийг харж болдог. Өнөөдөр хэдэн жилийн өмнө залуучууд зүгээр л хаа нэг зодтолтой байл шүү дээ. Баарнд орлолол зодоо идэг байлаа шүү дээ. Өнөөдөр бол за нэг хаяада ороход нэг ганц харчих шүү. Маш цөөхөн тий. Тэгэхээр өнөөдөр бид нэг зөв соёлтой энд энэ тэнд үйлчлүүлж сурья. Тэ сууж байгаа. А тэгэнгүүт эсрэгээр үйлчлэгний газрууд нь бас адилхан гоё соёлтой болооч. Та цайны газар ч вэ, ресторан ч вэ, та тэнд ажиллаж байгаа бол тэ та тэр нь гоё үйлчлэл. Тэгэнгүүт чинь нөгөө нэг үйлчлүүлж байгаа хүмүүс нь хүртэл соёлтой бай, тэ. Тэгэхээр бид нар өндөр хамгийн ихний гоё харж байгаа юм бол соёлтой үйлчлэл сурч байна. Ихэнх газруудаар. Арх ухаараа лагсан цогт тавьдаг тийм Монгол Монгол хэл амгтой гэдэг зам байхад болсон шүү дээ. Тэгээд залуучдын өндөр баарын гоо соёлтой байна. Согцсон ч гэсэн бас аюу тийм зодон цохонгүйгээр хөтлөн гараа дуудхан жилочод удаад явдаг гэсэн байна. Бүсээ зүдэг болсон байна. Энгийн зүйлүүдийг ойлгоорой тий. Том том юм хараад явах зүгээр. Бүсээ зүгээд уугаад дуудхан жилочод дуудаад явдаг болсон байгаад нь л би баярлж байна. Энгийн зүйл дээ. Тэрнээс биш би яг би 111 гэдэг газар орчихсон л та. Нэг 13 оны 14 оны 1 сарын 2-нд 111 гэдэг хоригдчихсэн 7 хоног давтан сохтугаар жолоо бирсэн. Тэгээд би тэнд дотор орчод бас ойлгохгүй л байлаа л. Тэгээд жаад тэнд харуулс гэдэг кино үзэлдэх байхгүй. Кино үзэлнэ гэх юм бай гайхгүй. Үүнч киноны үзэлдэх юм уу? Юу гоё юм аа ингэж. Тэгээд кино үзэх орсон чинь аваар болсон газар очиж цагтайхан бичлэг хийдэг. Тийм бичлэг үзэлдэх. Өнөөдөр би сохтуугаар машин барьчаа хүн дайрчаагүй ямар амар амттай юм бэ? Энд тэр энд
сүүлийн 4 хоног те бид энэ зовчлоо шүү дээхний 3 хоног те өлсөөл ингээл кармаа сайн тал шоудмаа сайн тал тэнгүүд чинь би ямар азтай юм бэ гэдэг түрүү би ойлгож байгаа байхгүй те тэгэхээр тэр бичлэгийг үзээд те би азтай байш шүү би ийм юм хийгээ шоронд орчихоо те ээж ав дээр байгаа тэгэхээр залуучууд бүсээ зүгээд дуудлагын жолоочоо дуудаад эн тэнд арих дар суугаад соёлтой үйлчлүүлж чадна гэдэг бол өнөөдөр хамгийн бас энгийн бөгөөд том соёл шүү. Тэгэхээр энийг бид нар сууж чадчихсан шүү гэж хэл би харж байна. Тэгэхээр одоо манай залуучууд ч гэсэн замын хөдөлгөөнд ч гэсэн аятайхан соёлтой оролцдог болж байна. Ихэнхдээ гэхдээ бас заримдаа ингээл нэг юм хоёр тийш шахаж ороод аль явж байгааг нэг л шахаад мөргөлдөөл тэр мөргөлдөж байгаа учраас одоо яг үүндээ төгжл өсч штэ заримдаа тий нэг хоёр машин мөрөглөхөд тэр хоёр хүн цагдаа дуудна хэдэн мөр болох уу артлын машин байд яаж төгжрэх үү тий тэгэхээр энэ мэдчилэн зүгээр л том зүйл биш жижиг зүйл дээр л бүгдээрээ гой соёлтой байцгаая тэгээд соёлтой болж хилж байгаа шүү бас арай бүрэн болчихоо соёлтой болж хилж байгаа шүү би ч гэсэн тэр соёлтой болж байгаагийн нэгэн шүү анх бас би бааранд ороод ч юм уу зотон цохио хийдэг ч юм уу хийжсэн одоо байгаа тэрийг баатарлаг гэж ойлгож ирсэн шал оо дөнгөө ихгүй тий Тэгэхээр бид нэр ийм гоё энгийн зүйл дээр гоё өөстэйгээ хөгжүүлж яваад нь бас соёлтой болж байгаа нь баярлаж байна. Энэ том том зүйл дээр биш. Энгийн зүйлээс л бүх том зүйл ихлэн шүү дээ. Тэгэхээр манай залуу шуугаа соёлтой болж байгаа шүү, кул шүү, тий зөвөн шүү залуучуудаа л гэж бас магтуун санагдав. За. За одоо сүүлийн нэг асуулт нь юу гэхээр Төвшөгийн подкаст ерөнхийдөө бол ирчүүд рүү чиглэлж хийгддэг байгаа. Тий. Аа яг хөө тэгээд сонсож байгаа нөгөө хүмүүсийн хөөсийг харахад төхөө эмгтэй ч сонсдог юм байлээ. Гэтэл яг хөө ирчүүд рүү чиглээд эмгтэй ч зориулсан. Тэгээ нөгөө яг нь эмгтэй ч төлхөө сонсдог юм хэрнээ ирчүүдийн подкаст гэхэр нөгөө мэдээж нөгөө нэг байгалийнхаа нөгөө нэг одоо юугаарэ те бүтцээрээ. Тий. Одоо нэг эмгтэй ч чи ирчүүд юу ярьдгийг ингээд сонсохгүй бол төлхөө сонсдог юм шиг байна те. Эдгээр чиний хувьд джентльмен ирэх хүн гэж ямар хүн ихэлэх вэ? Тэ. Соёлттой залуу гэж ямар хүнийг хэлэх вэ? Ер нь залуучууд бид джентльмен болохын тулд яг юу хийх вэ? Чиний хувьд чиний бодлыг сонсомоор. Тэ. Та джентльмен болохын тулд хамгийн эхлээд өөрөөсөө эхлэх хэрэгтэй. Дахиад. Тэ. Та джентльмен болохын тулд маш гоё одоо хосол өмсөх юм биш. Зүгээр л та өөртөө зөгсөн, өөртөө гоё, маш гоё загварлаг, гоё өрмөц ч юм уу, тэ. Гоё хувцалж ийж тахи джентльмен харагдаж шүү. Харагдах талаас. Тий, харагдах талаас. Тэгж ийж таны хүмүүс джентльмен гэж хүлээж авна. А тэгэхгүй бол та үнэхээр ингээд магадгүй буруу хувцас өмсөд алтарч юм уу явчихвэл таны хинч джентльмен гэж хүлээж авахгүй ч бас таны үлдлүү джентльмен байж чадахгүй. Тэгэхээр эхлээс нь эхлэе те, суурээс нь. Суурын та эхлээ гаднаас гоё харагд. Хүнд цэвэрхэ харагд. Хүнд гоё джентльмен мэтрэмжийг эхлээд өг харагдсаас. А дараа нь мэдээж хүнтэй харьцаа шүү дээ. Ерөөсөө л харьцаа. Төвцөнд орлоо. Шишкин тамхи авч байгаа бол бух авч байгаа бол ороод мэдлж. Мэдлэхээс л их. Юу ч хамгийн энгийн юм шүү. Сайн байна уу та гэж би ороод төсөл ороод тэгдэх. Тэгвэл хүүе сайн байна уу гэдэг нэг жоо танд хүн үздэг хүмүүс таарна заримдаа. Хүүе ямар гой залуу юм идэвч нэ гэхдээ би аим гой баярлдаг. Хайх зүг хайцанаас зүг хайцаа үсэж шүү. Би мэдлэг ус өөрөө хэлэхгүй шүү. Санаа зовоод хэлэхгүй шүү. Тэгэхээр сайн өгч. Сайн байна гэж би ордог. Би ах ихчтэй учраас агаа байна гэж ярьдаг. Анэ агаа гэж тэгвэл хүүе сайн уу дөө юу байна гэхэл аймаг тийм дотн байдаг хөөе. Тэгэхээр эхлээд та хүнтэй монголоороо би нэг ус өрөөлмө үү гадаа дээр биш шүү. Хай биш те. Аа хүнтэй монголоороо зөв мэдлэж. Сайн байна уу? Тэ? Гэхдээ илдгэр анэ ага эн чинь илдэг юм уу шүү те. Эсвэл найзаа те. Найзаа гэхэр палдаг гэж ойлгоод байгаа юм уу шүү те. Заавал найз нөхөд болж ич хүнийг найз гэж дуудах талгүй шүү те. Тийм шүү. Ант гэдэг бол өв шүү те. Ялангуяа эх хүнд бол ант гэдэг өв шүү те. Найз гэдэг бол маш олон найз үүж болно. Танилын үрээнд танилын үрийг би найз гэж нэрлэдэг байхгүй. Тэгэхээр танихгүй ч гэсэн хөөе сайн уу найзаа. Яс нэг юм аатах юм. Тэгээд хэдөө гээд эндээс л таны джентльмен цаа эхлэх шүү. Тэнийс ч удаан залуучууд джентльмен гэхээр хаалга онгойлгоол те зөв нэг энэ нэг хэдөө үйлдэлийг л джентльмен гэж ойлгоод байгаа тал жоохон сонь те. Хаалга онгойлгож өглөө хувцсыг авлаа өлөглөө мэдээ джентльмен үйлдэл гэхдээ энэ хэдээс эхлээд та гаднах байдал хүнтэй мэдлж араас таны джентльмен харагдаж шүү. Тэгээд дараа нь таны хүссэн үсээгөө тэр хүн хүндлээд ирэхээр та өөрийгөө хүндлээд джентльмен замууд нь цаанаас гарч эхэлдэг юм байна. Тэнгүүд яг зүгээр ингээд хүнд ингээд заримдаа ингээд муухай хайрцаг хүн джентльмен зан гаргамаагүй санагдах үе байдаг шүү дээ. Бүр заримдаа үнэхээр тэнгүүд тагт төвдөө гоё хайрцаг шүү дээ. Үгүй сайн байна гэх юм бол тэр юм чинь шал өөр хүлээж яваа тийм. Тэнгүүд нөгөө хүн чинь үгүй миний төч чинь ямар гоё залуу бай тийм. Тэнгүүд танд өөр ихгүй джентльмен зүйлүүд
тахинд чинь орж ирэн штэ, үйлдэлд гарч ирэн штэ. За тэр их таалах нь голоод өгчий. Мөнгийн зөв авчий, тэ? Энэ мэдчлэнгээс л хамгийн энгийн зүйлээс л бүгдээрээ джентльмен зан эхэлдэг юм шүү л гэж би хэлмээр байгаа. Тэгэхээр мэдээж бас эмхтүүний хөндлөнөөр джентльмен зан. А гэхдээ болохгүй гэдгийг хэлчих хэрэгтэй. Болохгүй байгаа эмхтүүнд бол. Гэхдээ маш хэвтэй. Тэ, хэвтэй. Зөв боловс, зөв боловснаар. А ойлгохгүй л хайчих. Тий, ойлгохгүй зөв хайчих, тэ. Тэгээд мэдээж джентльмен гэвэл бүх зүйлийг тийм гэж болохгүй шүү дээ. Аа, тийм өө, тийм гэдэг чинь маш джентльмен зан биш, тэ. Болохгүй гэдэг нь үгүй. А кофе уудгүй. Окей. Би кофе уугаа бас хилцэж чаддаг. Тийм чаддаг. Энд чинь өөрөө бас джентльмен зэн. Ягаад гэхээр дараантай өөрийгөө асуудалд оруулдаг байхгүй юу? Нөгөө нэг аймаг томор өндөлчдөг те. Найз өнөөдөр гарч хамт ууй те. Шоуди нэг ганц гоё юу тийм юу ууй. Хэнис ууй те. Паник ууй. Окей. Мөнгөгөө очлоо. Окей гэж хилцэндээ бантаад тэгэд асуудалд орно шүү дээ. Дараа нь мөнгөө яах вэ? Ийхүү дотроо бодоо 50 зүж чадахгүй те. Үгүй ээ гэсэн мөнгө алга. Мөнгө алга гэдгээс битий хичлээ. Нэг би одоо би зөндөө өгнөөс мөнгө зээлж ийсэн. Нэрэш одоо тол би өртөө байгаа. Гэл жижиг сажиг өрнөдч байна. Найс тогтоос авсан үр байна. Мөнгөгүй байна. Би шууд хэлдэг. Найс мөнгөгүй нөө. Мөнгөгүй юм чи очоод жоохон эвгүй идэх юм очтой хөртөл. Ана шинч чадах гэд найз тулаанд явчих واخхой. UFC-г зодтолдог. Тэгээд нислэн хойшлоод найс соёл орох гэж байна. Тэнаас мөнгөгүй байна гэдэг. Гэсэн зүгээр ирээчтэй гэдэг. Тэгэхээр яах юм бэ? Тэгэхээр би ганцаар байгаа мөч асуудгийг. Бас ганцаараа намайг ингэж бүр яг тэ ганцаардсан байгаа би очиж штэ. Хоёла дахиад нэг хоёр найз ирнэ гэхээр. За тэгвэл найз нэг удаа өнчиё. Мөнгөгүй хараа эвгүй идэх юм ааш. Гэсэн ок ок гэж байгаа тэ. Тэгэхээр энэ өөрөө бас дараа нь өөрөө асуудалд оруулахгүй, дараа нь төрөх нэр хүндийг унгаахгүй, хүний өнлөмж бууцсан бол эдэж дээшилдэггүй штэ. Тэ. Айн өндөрөө үнэлэл ингээл джентльмен гэж ойлгосон чинь тайг үнэ нахаал гэж болохгүй байхгүй дараа тийм үнэлэмж чинь буурчвал хэзээ ч дээшлэхгүй учраас анхнаас л үнэн бөгөөд джентльмен бай. Үнэн бай. Үнэн байх нь бол дараа нь асуудал гарахгүй, бодлоо юм байхгүй. Би өндөр баян сэтгэлэн бишээ. Тийм өндөр би 90 сарныг авахаараа би өндөр одоо сайн хэвчтэй баян сэтгэлэн биш байхгүй. Би зүгээр л энийг төлөө хөдөлмөлж байгаа тийм. Тэгэхээр мөнгөгүй гэж хэлэхээс битийч зүгээр тэнийхэн төлөө хөдөлмөлж байгаа учраас хэзээ нэгэн цагт энэ оргил төрн би амтлын би 30 нас ихэд би сахиуг ирэхчлэн төрцөн байна. Энэ бол миний зүгээр л жижигэн зорилго байхгүй. Том зорилго биш. Ягаад гэхээр би өөрийгөө олж харж байгаа. Ирээдүгээ зүгэнж одоо зүгэнж мөнгөний хэсэг зүгээр яг ингэж үр дүнгийн нүтэндээ болгож байгаа учраас энэ бол биелэлээ олно. Тэгэхээр та одоо байгаа мөнгөгүй гэдэгтэй биш. Зүгээр өөрөө хийж байгаа сонир үйлдэлүүдээс л магадгүй санаа зовх хэрэгтэй байна. Тэгэхээр залуучууд бол джентльмен зам бол мэдлэх гадаад харагдах байдал тэгээд үнэн байхаас л джентльмен зам бол хамгийн хүл байх болов уу гэж бодож байна. За ингээд төвшөгийн подкаст өндрөллөө. За тэгээ өнөөдөр нийн уугаа сайхан ярилцсан баярлалаа. Баярлалаа. 2020 он бидний он. Тэгээд 2020 оныхон төгсгөл үнэхээр л миний он байж чадлаа гэсэн юм сайхан мэдрэмжээр дуусгараа гэж. Баярлалаа. Тэгээд подкастнда өснөс баярлалаа. 20 оны анхны подкаст нь орсондос их баяртай байна. Тэгээд би подкаст нүг орж үзээгүй. Тэгээд яг ингэж гоё подкаст гэдэг бол сайхан ярих юм байна те. Энэ бол ямар ч хэлбэр галбар байхгүй те сайхан. Тэгвэл тэгэхгүй бол зарим төвлөлч арахаар ингээл сонсон асуулт асуугаал. Миний асуудаг асуултыг эргүүлж асуугаал те. Жоохон ядрагт байхгүй. Тэгвэл подкаст гэдэг бол цаг ярилцах юм байна. Дотор онгоотл те. Тэгэхээр залуучуудад бас 20 он зөвхөн те таны он, бидний он байх болтугай. Тэгээд дээрэс нь та цоошин дэвтэр нээж байгаа шүү дээ. Тэгэхээр гоё дурсамжуудыг бүтээгээрэй. Хүний би дээрээс нь төсөглөж ирсэн те. Дурсамж байгаа, дурсамж байгаа газар таны сэтгэл хөдлөл үнхээр дээцэгт өрсөн байдаг юм шүү. Тэгэхээр та 20 оны өдр болгоныг дурсамжтай сонир сод өнгөрөөгөө зэгжиж таны амьдралд дандаа гоё дурсамжтайгаар гоё үржлэх болно. Тэгэхээр 20 он гоё дурсамжтай жил байх болтугай. За баярлалаа. Баярлалаа. За.